别玩了，干点正事儿。凭什么？玩儿就是正事儿。别玩了，干点正事儿。凭什么？玩儿就是正事儿。Microphone check 1 2 1 2. За утгачтай сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь өдрийн мэндийг хүргье. Fun Spark Ulti Asia Season 2 тэмцээний авраг шалгаруулах тоглолт гранд финал эхлэхэд бэлэн болж байна. NKT Wings Apa-гийн эсрэг Best of 3. 1-р хайранд орсон багийн $7,500 20 оноо авна. За тэгээд эндээс оноо юу нь чухал билээ гэдгийг өчтөр та бүхэнд маш олон удаа ярьсан. Дараа дараагийн тэмцээнүүдэд шалгарч орно. Хамгийн сүүлд нь хамгийн өндөр оноотой нэг баг нь Fun Spark Ulti 2021 гэсэн лангийн тэмцээнд оны сүүлээр оролцох хэрэгээ авах байгаа. NKT өчигдөр Renewal багийг 2-1 харьцаатайгаар буулгаж авсан. Монгол улсын CSGO-ийн мэрэгжлийн тоглогч Ircast болон Score нар маань энэ багт байгаа.
За тэгээд өнөөдөр нэлээд ширүүгэн тоглолт гарах байх гэж бодож байна. Wings Up. Энэ тэмцээнд яа харахгүй одоо хятадын томоохон багуудын төлөөлөл болж орж ирсэн. Учраануудаа бүгдийг нь асуудалгүй хожиж гарч ирсэн. Плей-офф тоглолт эхснээс хойш Wings Up-ийн Lean Vision Gaming-ийг 2-1-ээр хожоод Camel Riders-ийг 2-0-ээр хожоод одоо финал чалгараа дараад ирсэн байна. NKT-ийн хувьд хэм бол After Gaming-ийг 2-0-ээр хожсон, Renewal-ийг 2-1-ээр хожсон. За ингээд өнөөдөр Season 2-ын аваргын төлөө тоглохоор бэлэн болжээ. За манай үзэгч нар энэ тоглолтыг бол одоо нэлээд тесэн ядан хүлээсэн байх гэж бодож байна. Өчигдөр NKT Renewal гэдэг хоёр багийн тоглолт үнэхээр гал гарсан. Маш гоё тоглолтууд гарч ирсэн. Renewal-ийн хэдийгээр өчигдөр тоглолтоо шүгвийн дөрв дээрээ хожигдсан ч гэсэн үргэлжлүүлээд орой ESEA-ийн Grand Final дээр Тайландын Sigma багийг 2-0-оор буулгаж авч ESEA Season 37-гийн аваргаар тодорсон байгаа. Өнөөдөр үзэж байгаа үзэгчдийн маань ихэнх нь бол NKT багийг дэмжиж байгаа гэдэгт итгэлтэй байна. За бас мэдээж Wings Up-ийн хүчин дэмжигч байхыг бол үгүйсэхгүй. Тэгэхээр би биенийхээ сонголтыг хүндэтгээд өнөөдрийн энэ сайхан тоглолтоо эвтэй найртай сайхан үзэн байгаа гэж миний зүгээс та бүхнээсээ хүсмээр байна. Мэт Вито мэдээлэл одоогийн байдлаар гарч ирээгүй. Wings Up. Даст 2 дээр хожлууд нэлээд автсан байгаад байна гэсэн. За Мираж дээр ч гэсэн нэлээд өндөр хожлын хөвтэй байгаа юм байна. HLTV дээр энэ хоёр багийн уулзраа гэж өмнөх түүхүүд нэх байхгүй баха. Би бол тэгж бодоод байна гэсэн чинь байна шүү. За энэ чи юу тоглосон юм бэ штэ? Perfect World League Season 1-ийн Open Qualifier 1 дээр хоорондоо таарч тоглосон юм байна. Тухайн үед гэхдээ score байгаагүй NG Esport нэртэй NKT-гийнхэн Wings Up-тай тоглоод 2 map 16-12, 16-14-өөр хожигдсан юм байна. Тухайн үед Wings Up-ийн бүрэлдэхүнд DD байсан. NG-ийн бүрэлдэхүнд CBBK буюу одоо бидний хэлж сурсанаар Book байсан. Айл айл нь өөрчлөлт оруулсан байгаа. Миний зүгээр одоо шууд ингээд хоёр багийн өөрчлөлтүүдийг харахад бол NKT-ийнхэн илүү хүчтэй болсон байгаа юм шиг харагдаад байна. DD өөрийнхөө багт бол бас тодорхой хэмжээний нэлээд өндөр импакттай тоглож байсан. DD амралтаа авсан гэсэн мэдээллийг нэрээ гаргасан байлээ. Liquid-ийн пэйж дээр 6 сарын 7 сарын хэдний за тийм байх. DD амралтаа авсан. За тэгээд Aya оронд нь try out-аар орж ирсэн гэдэг мэдээлэл гарч ирсэн байна. Тэр миний бодлоор бол NKT илүү чангарсан байгаа бол өчигдөр ч гэсэн хийдүүлээ тэгээд үдсэн шүү дээ тий. Renewal-ийн тоглолтон дээр энэ хоёр багийн үүдх юм бол оо Монголын болон Азийн сүүлийн үеийн тэмцээнүүд дээр нэлээд олон удаа хоорондоо таарч тоглосон. Өчигдөр score гэсэн бүрэлдэхүүнтэй NKT-гийнхэн Renewal-ыг 2-1-ээр булгаж авч байна. Замат Вито одоо том утгагүй гарч ирэх баха. Fanspark гэдэг тэмцээний Season 2 өнөөдөр энэ хүү өндөрлж байна. 7 сарын 3-наас эхэлсэн үндсэн тэмцээний. За энэний өмнө Open Qualifier-ууд бас явагдсан. Өнөөдөр 7 сарын 16-нд Grand Final-ийн тоглолт явагдаад дуусна. Тэгээд утгагүй бид нэрийг Fanspark-ийн Playoff эхний Playoff тоглолт тэмцээн хүлээж байна. 8 сард эхлэн гээд яг тодорхой өдрийг нь бол заагаагүй байгаа. Плей-оффын тэмцээнд ямар баг орох вэ гэхээр оноогоороо эхний 8-д чагссан багууд шууд урилгаар оролцсон. Одоо зүгээр байгаагаас нь шууд хэлэхэд бол Тайлуул, Invision, NKT, Wings Up, Renewal, Invictus Gaming,
Checkmate, Camel Rider, D13 гэсэн багууд. Эхний 8 ч гэсэж байгаа юм байна. Миний бодлоор бол Тайлуу энэ тэмцээнд дахиад орохгүй плей-оффыг нь үнчжих бах. Тэгэхээр нэг слот бас гараад ирэхээр After Game-ийнхэн орж таарах юм байна да баг. 8 сард болохоор байгаа. За Vito одоо гарч ирнэ. Map-ийг. Wings Up-аас би бол Dust 2 Mirage эднэр сонгоод гараад ирэх болов уу гэж бодоод байна. Хятад багуудаас сүүлийн үед бол Dust 2-ыг их пикэлж гарч ирээд байгаа. Mirage-ийг бас нэлээд сонгож гарч ирдэг. Одоо шууд үргэлжлүүлээд Vito гарч ирдэг үсттэй. Vito. Let's go. Vito Beno. Тайлуу яагаад үнжих гинэ? Тайлуугийнхан ер нь бол штэ тий. Энэ жилийн цор ганц мейжор тэмцээнд ерөөсөөл вакуум бэлтгэлд орцсон. Өөр ямар нэгэн тэмцээнд ямар ч анхаарлаа хандуулахгүйгээр хоёрт хараамарын тэмцээндөө төрүүлээд мейжор тэмцээнд оролцсон гэдэг нэг чин зоригтой. Тэдний одоо хамгийн том өрсөлдөгч гэдэг юм бол Vichy Gaming байна шүү дээ. Арамарын оноогоор. За. Vito, Vito, let's go. Let's go. NKT-гийнхэн сүүлийн үед бас overpass их сонгож тоглоод байгаа. Бас тэгэхээр overpass энэ төр харагдаж болох юм. За тийм байна. Яг л саяны хэлсэн 2 пик гараад ирлээ те манайхаа. NKT-гийнхэн overpass сонгосон, Wings Up-ийнхэн Dust 2 сонгосон 3 дахь map Nuke. Ойлгомжтой. Overpass Dust 2 Nuke. Overpass хэвд гэх юм бол NKT-гийнхэн сүүлийн 3 сарын хугацаанд 6 удаа тоглосноос 50% ажилтай. Тэгээ сүүлийн хэдэн тоглолтууд дээр бол хожлыг авсан байгаад байгаа. Өчигдөр renewal-тай overpass тоглосон 16-7 хайрцаатайгаар хожсон. Dust 2 дээр renewal 16-8-аар хожигдсан байна. Тэгэхээр одоо энэ дэс харахад бол бас NKT-гийн Dust 2 жоохон сул байж магадгүй. Nuke-ийн хувьд гэх юм бол Wings Up-ийн сүүлийн 3 сарын хугацаанд 8 удаа тоглосон 88% ажилтай гэж байна. Паяя. Нилээ өндөр үнэтэй гарч ирж байна. NKT-гийнхэн 4 удаа тоглосон 50% ажилтай гэсэн статистик байна. Эхний map overpass. Үзэхнэ. Overpass дээр нэг жоохон санаа зовоод байсан зүйл юу байсан гэх тэгэхээр манай скорын хувьд overpass дээр багтаага дасан цогцох overpass-ыг өөрийнхөө одоо актив байнгын тоглодог map-ийн санд оруулах гэдэг нэг тийм challenge гарч ирж байсан. Тэгээ одоо сүүлийн хэдэн тоглолтуудыг харж байхад бол бас давгүй тоглоод байгаа. Одоо өнөөдөр л хэдүүлээ. Харцгаая да. За би чи энэ гейм аудиог нэлээд багсгацсан байна шүү. NKT аврагын төлөө шалгарснаар одоогийн байдлаар 20 оноотой болсон байна. Энэхүү тэмцээн дээр. За 20 оноотой нийтдээ 3 баг гарч иж байна. Тайлуу, Invision, NKT.
Wings Up-ийн одоогийн байдлаар 15 оноотой. Wings Up Season 1 дээр юусэн ороогүй баг. Одоо ингээд шууд Season 2 дээр орчин гүтээ аврагын төлөө шалгараад үлдчихэж байна. Хоцхын бол тэгэл 20 оноо. Wings Up-ийн хоцхын бол 20 оноотой 4 баг гарч ирэх юм байна. Тайлуул Invision NKT Wings Up. А харин NKT-гийн хоцхын бол ганцаараа шууд цойлоод гараад ирнэ. Нийтдээ 25 оноотой болоод бусдаасаа тэргүүлнэ гэсэн үг. Renewal хэдэн оноотой байгаа юм? Renewal 13 оноотойгоор тэмцээнийг өндөрлүүлсэн байна. Season 1 дээр 5 оноо авсан, Season 2 дээр 8 оноо авсан. За энэ оноонуудын мэдээллийг авах хэрэгсэх юм бол Liquipedia дээр FanSpark Asia гэдэг хайгаад үзэхээр энэ тэмцээний холбогдох мэдээлүүд нь бүгд гарч ирнэ. Тэрэн дотроосоо Asia буюу Аз бүсээ сонгоод наривчилсан мэдээлүүдээ авна шүү.
За энд нэг сонирхолтой дүр зураг гарч байна. Impression өөрийнхөө тактикийн дэвтрийг гаргаад ирсэн л. Хараад байна да. Бас нэг тодорхой хэмжээний тэмдэглэл янз бүрийн зүйл хөтлсөн байгаа. Байгаа. Скорын хувьд Checkmate-ийн bootcamp-аас хэвэрээ. Сая ард нь заавд байг нь харагдаад байна. Blitz яваад байгаа. За тоолт эхлэх болоог л байгаа юм шиг. 5:20 минут болсон. Одоо их удахгүй хаа. Бүх тоглогч нар зэрэгтэй олбогдсон байгаа. За тоглолт эхлэхэд бэлэн болж байна манайхаа. Бүгдээрээ нэлээд pumped болсон л байгаа харагдаад байна. NKT-ийн үтх юм бол энэ тэмцээн яа харахгүй нэлээд чухал тэмцээн болж орж ирж байгаа. Яг одоо бүрэн бүрэлдэхүүнээрээ цугларснаас хойш Азийн түвшний олон улсын тэмцээнүүд дээр хараахан амжилтыг үзүүлж чадаагүй. Тэгэхээр өнөөдөр тэдний хувьд Fans Park-ийн тэмцээн дээр авраг авна гэдэг бол бас өөрсдөө Азийн төвшөндөө нэлээд чанга өрсөлдөгч гарч ирж байгаа шүү гэдгийг баталж үзүүлэх нэг юм том шалгуур. Эркастийн хувьд өөрийнхөө стримерээч ярьжсэн, ер нь одоо өмнө гисэн яринуудаар гаргаж ирсэн NKT гэдэг энэ багийг Азийн төвшний номер 1 баг болохын төлөө бол явнаа гэж ярьжсэн. За үзэгчдээ тоглолт эхэлжээ. Overpass NKT terror талаас Wings Up-ийн сэтэл Child King Lang Martin Ayaya Gas. За Ayaya-гийн үед гэх юм бол би сайн хэлсэн DD-гийн оронд одоо try out-аар орж иж байгаа. Туршилтаар гэсэн үг. DD амралтаа авсан гэсэн ийм мэдээлэл гаргаж иржээ. За Zane шууд унжаахын Monster ороод score урд нь гарсан байж байгаа. B бол хов хоосон араас нь тойрлоо. Heavy smoke орсон. За шууд амжаад нэг хүн усруу унтсан. Энийг score барьж авах хэрэгтэй дээ. Амжилттай. Унгаасан. Мартин харин араас нь тойрж явжгаад нэг хүнийг унгааж ахын. За score минь дахиад бэ нүү? Байсан. Score-ийн triple kill ороод ирсэн. 2-2 бомб тавигдсан байж байгаа. Monster-ос 2 хүн орж ирж байна. Нэг арай их задарчлаа да. Усанд нэг хүн. Score хэвдэх юм бол бүр цаашаа city рүү орсон. Бомбо баг. За хайрцагны ард нууга тавьчихсан юм байна. Скор! Скор! Эйс! Яй! За ууртай хэлсэн! Болоогүй шүү. Өнөөдөр өөр тоглолт гарч ирж шүү гэж зүгээр скор. Таван тоглолтчийг зүгээр тас цохоо ячлаа. Уу! Аим шигтэй. За гараа сайн бол барай сайн гэдэг нэг сайхан үг байна да. Шууд АК гаргасан. Ямар гой буудлууд орж ирвээ. Wings Up-ийн шууд force гаргаад ирж байна. Scout-тай. Deagle-уд. Дээр хоёр connector ороод ирсэн байж байгаа. Ircast энэ ч 36 HP-тэй болтлоо. Тархитуулсан. Араас нь Deagle-д хүн байгаад байдаг. Цаашлахгүй. Safe тоглолтыг хийж байгаа юм байна. За өөдөөс нь дайрсан. Impression score 2. Сайнын зургийг тоглолтчиг унгаасан. Амжилттай. Дахиад холын зэрэг стиглэр нь буудаад байгаа. Мартин 25 HP-тэй болсон. Коннектор өгсөн. Коннектор өсгийг нь харах уу гэсэн. Экскюрэч нь өөрөө бас нэлээд улаацсан байгаа юм байна. Дигэлд нэг оногдол өн. Экскюрэч рүү явлаа. NKT-ийнхэн бол бүгд хараад суудсан. Өөрсдөө л орж иж унаад байгаа. Child King сүүлийн тоглогч байршил мэддэггүй байгаа.
Бэгийн шорт руу скор орж ирээ суудсан байна. Скор тойлт туллаа да. За, скоринг хийл орж ирсэн амжилттай 2-0. Одоо эко раунд орно шүү дээ. Анхнаас нь л өөртөө пикселсэн овер пасс гэдэг мап дээрээ бол ялтыг зайлшгүй авах хэрэгтэй. Сая би Витоны талар хийсэн. Даст 2 гэдэг дээр бол Wing Zap-ийн бас нэлээд чанга тоглолттой. Дээрээс нэмэх нь Nuke гэдэг энэ мап дээр хожлын хувь нь маш өндөр байгаа Wing Zap-ийнхаа. Тэгэхээр эхнээсээ л өөртөө пикэн дээр ялтыг байгуулаад 1-0-оор цуурлаа. Эхлүүлэндээ. 2 дэгл P250. Лонг 4 дайрч шүү. За тийм зайн Галилтэй хүн лонгоо харсан байж байгаа. Флаш. Флаш дээр буцаад татцсан. За зайны 1 кил ороод ирсэн. Өөдөөс нь дахиад 3 хүн нээд байхгүй л байгаа дээ. Молитэй юм байна. За тэр бэдэр үйжсэн ганцхан хүн нь уусан. Болж байна. Экскэр тусламжаар ороод ирж байгаа юм байна сая. 3-0. Лангод AWP-га гаргасан. 4 M4-тэй. Манай эдээс бууга бол апгрейд хийсэнгүү. 3 Галил Макаров. AK-47. За Impression Sign. Excurit нарыг одоо манай хэд гэж дуудах цаг ирдэм байжээ. Тэр тусмаа Sign. Sign-ыг бол одоо солонгосын MVP PK гэдэг бүрэлдэхүүн байхад бол ёо за хэвээ итэр болоод үгөөсөө Монгол багуудад тестээ байнга шавар хаадаг байсан Зүүн Ааз гэдэг бүс дээрээ. Тэстээ нэг үгээ хэлдэг байсан да. Одоо тэгсэн чинь тэгэл манай тал болсон явж шít. За өчигдрийн шууд дамжуултаас би юу гэн багсагдсан байгаа. YouTube-ийн өөрийнх нь encode-ийг нь жоохон багасгацсан. Тэгээд зураглал жоохон өчтөрхөөс буурсан юм шиг санагдаж байна. Энд нэг юм юу байгаа даа л да. Low latency, normal latency гэдэг нэг юм хоёр сонголт байж байгаа. Normal latency дээр нь тавьчихар нь YouTube өөрөө дүрсээ дахиж боловсруулаад та хэдэд үргэлжтэй арай сайжруулж гаргана гэдэг нэг юм үүтэй. Аа одоо үлдээх гэсэн үг. Аа харин low latency гэдэг бол дүрсийг маш хурдтай ямар ч delay-гүй та хэдэд гаргаж өгөх. Тэр өчигдрийн тоглолт үзчихсэн хүмүүс зарим тэгээдсэн шүү дээ. Бусад стримуудыг бодвол жоохон хоцроод байна гэдээсэн. Тэр тийм учиртай. Security kill орсон. Өнөөдөр Zain гой тоглох хэрэгтэй. Яг одоо энэ бүр өндөр буудалтаараа нэлээд импакттай тоглогч нар Zain, Ircas, Score гэсэн энэ тоглогч нар бол яг л одоо урд нь гараад импактыг бол үзүүлмээрээ. Save call орсон. Тэндээс score monster л үнгүүгээд ирж байгаа. Save лүүлэхгүйгээд. За, наадхан унгаан шүү. Амжилттай. Цаана дахиад нэг хүн байгаад байгаа. Сараалжин дээр гараа суудсан байна. Унгаах нөхс унгаасангүй 4 HP-тэй болгочихж байгаа. Excure унгаач баха. Улаан хүн хажуу тийш хараад гараад ирж байна. Save лцээ. Нефтүүди. Sign. Нефт. Эсэ оноо таам шүү. Спамд чадсангүй. 4 HP-тэй хүн. Дөрөв 0. Child King M4 аваад үлдсэн. Ах ямар сервис байх вэ? Сервис хийлгүй юм чи. Даврын төлөө тоглож байгаа чи. Яагаад сервис байхгүй гэж. Grand Final дээр шалгаж чадчихлаа гэж. Юу яриад байна? Ай яа. Зангийн дигэл опшгээл дарж хайлаа. Дээрээс нь гараад ирцэн. Партигаар нэг хүнтэй зүрчлөө. Зүрүү талхацсан. Зайн хайгаад идэг. Камерын дээр сайн харагдсан да. Зүрүүд явчлаад импрешнийг унгаах гээд байна уу? Бомбтой тоглогч үзтгцэн байгаад идэг. Энэ ланс нэг жоохон аюул тарчих гээд байна да. Бомбтой тоглогч скор ганцаараа явж байгаа. Араас нь бас дайрсан байна коннектор. А шортын хүн нь буцаад алхацсан, гүйтсэн. Энэ зур зайн А сайтыг нь цэвэрлээд явцсан байж байгаа. Гэтэ тэр шортын хүн байгаа гэдгийг бол мэдчил байгаа да. Хүй, араас нь гүйчлээ.
За энд бас өөртөө мэдээгөө явж байна. Аа яа яа унс. Дахиад бай дээр нэг хөлийн чимээ гараад байна. 35 секунд. Бомба сайт руу орсон. За нөгөө экскрити оопи ч лавцсан. Сейв хийх гэж байна. За энэ оопиг олох хэрэгтэй байна. Тэгвэл лангод ч яг л өөрийнхөө зевсгийг олоод авчлаа. Бомб хэлбэрлээ. Ойрхон байгаа хүн нэг Иркастл байна да. Коннектор руу буусангүй, Т-бейс руу ороод явсан. За эндээс гараад ирсэн. За энэ Амера мэдээлэл өгч байна. Сэжцэн. Импрешн арай л гэж амжихгүй байна. Скор өөр тишээ бутц. За яг хаа. Тайм аут орж ирсэн. Энэ ихтэй техникал тайм аут байхаа. Сайн нэг чат орж байгаа сонсгдсан. 5-0. Тоглолтын дооны ярьцаа. Overpass-ын City-гийн оппод нилэн их үүрэг ролтой тоглох нь бол ойлгомжтой. Лан аяа, double op гаргачихжээ шүү. Execute дахиад op гаргасан. Zine-ийн мөнгө нь юу вэ? 14,100 ч гэж. Амар явж штт. Аканууд гараад ирсэн байгаа. За 4 АК-тай. 1 оп. Б тал руугаа 3 бомбтой явсан. Wings Apas шууд голоо тулаад авчихжээ. Гуруулаа эзлээд. Gas бол бүр нүлэн агрессив тоглох хэрэгтэй байгаа юм байна. Playground дээр нь дараад очсон. Б рүү яг одоо яваад орох юм бол хаосан биш. Гэтэл rotate-ууд нь ороод ирлээ. City-гээс 2 хүн орсон. Скор шортоос нь орж ирээс нэг амар буудлууд хийгээд байгаа гэсэн кил болгож чадсангүй сайд руугаа ороод суудсан. За overpass-ийн тоглолтын дээр өчигдөрх скор бол зүгээр л алхаж ороод килүүд хийгээд байсан шүү дээ. Flash-ын дээр гарах нэ Мартин. Оногдсон усан дээр нэг оногдсон гэдэг нь сая скор бол impression юм байна. Сонсон байх ёстой. Security op. Аюулгүй болгож байна. Сейв орж байгаа юм шүү баг. Ай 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 скорыг унгасан. Гэхдээ зөрүүлээ Зайн гасыг унгаснаар 4-3 болж байна. Зайн 12 HP-тэй. Араас нь фланкен дээр орж ичсэн хүн биш тэн. Зя болж байна. 6-0 тоглолтын дооны хацаа. Дараагийн дахиад юм байгаа даага. Алдчихлаа. 36 HP-тэй Free Fire-ийг гараад ирсэн. Унгаасан. Нэг op save-лээд үлдлээ. Донейт орж ирсэн байна. Zine-ийн эх орноос үзэж байна. Go NKT цэцэгээс гисэн байна. За, Солонгосоос үзэж байгаа үзэгч юм байна. Маш их баярлаа. Цэцээ. Бай скор шортоор нь орж байгаа хүн юм байна. Мартинтэй смокер гарч ирээд унсан. Бэрүүгээл явчихин да. Монстр 3. За энэ смокер нь бол зөрүүд орчин. Таймингийн дарааллах юм бол гой гарч ирээд унгаан да гэсэн кил болгосон Иркаст. Шортоор нэг хүн байгаад байгаа. Мартин. Амархан шийтгэх юм байгаа. Smoke, Molly, Short орн зөрүүд гараад ирлээ. Кастиг унгасан. 4-3. За, Smoke-ын зогсон байж ахт маш гоё унгаагаад. Бомб тавьчихсан. За, болж шүү. Манайхаа энэ трейдинг нь хиймээр байна. Impression улаачлаа 5 HP-тэй. Өөрөө зурж гарч ирээд унгасан амжилттай. Супер чат орж ижээ Эрдэнэ булган Зайны доод давхраас гэсэн байна. Баярлаа. 7-0. Гоё явж шүү. За энэ ирчээ алдаж болохгүй шүү. NKT-гийнхаа.
энэ ирчээл алдаж болохгүй шүү. Тактикал таймаут оруулж ирж байгаа шүү. Энэ килийн харьцаа гэсэн Zion 11 килтэй. Скор 9 килтэй. Яг л нөгөө түрүүний хэлсэн хоёр хүн тоглолтоо оруулаад байна. Энэ хоёр хүн л entry frag-ууд дээр маш гоё буудалтай байгаад байгаа юм бол энэ китигийнхэн алцахгүй байх л гэж бодож байна. Одоо тэгээ байраа солингууд экскурити AWP хамгаалтан дээр нилэн ач холбогдол өгөх хэрэгтэй. За тэгээ мэдээж одоо террор талын тоглоон дээр бол impression cast 2-ын гол найруулга in game call-ууд, mid round call-ууд гэдэг зүйлс бол орох байхаа. Cast IGL хийж байгаа гэдэг тийм мэдээлэл байгаа. Impression бол гэхдээ бас давхар зарим нэг call-ууд дээр нь ороод явж байгаа. Гар бутай раунд. Лан. Түрүүн оптой хүнийг л эндээс дартсан шүү дээ экскрутиг. Молли дод гаргаад ирсэн. Шатаад байгааг нь ойрхон сонсох хүн бэ нү гэсэн байсангүй. Энэ зур Б дээр хийлүүд олж ирсээр. Скор бол зүгээр л ингээл бэрүү шифтлээл орчод байгаа. Одоо тэр чигээр цаашаа шорт руу шифтлжүүл яа гэсэн скор. Баруунд нь хоёр хүн сууж шин. Коннектор хоёр хүн орж байгаа. За нэг хүн унгаас хоёр хүн унгаас амжилттай. Зайны дээд давхраас гэсэн байна. Донет орж ирлээ маш хөлөө. Зайны хажуу өрөөнөөс гээд бас донет орсон байна. 1696 тэрх бас. Сүн сүн донод чи юм аанаха. Баярлаа. Донет илгээж байгаа үзэгчдээ. 8-0. Double up. Лан. Ай ай ай. Тагсан. Score Zion 2 ерөөсө хөтөлцөөл яваад байна. Killer 11-12. Цайр угаа харуул хийгнэ. Би цай уу. Би аэрг ууж байна. Ажил дээр аэрг аваад ирсэн. Тэрнээсээ сая тоглолт эхлэх юм. Нэг аяг уучлаа. Найр наадан болж энэ да энэ чинь. Монгол хүн байна да. Бэгээс нь дайрсан. Тоглолтын хэм маягийг өөрчилсөн. Скор цайрцсан. Унтлаа. За, авч болохгүйгаа раундыг арай өөр хэлбэрээр тоглоёгээд Wings AP-ийнхэн бол илүү агрессив тоглолт үзүүлж штэ. Long AP. Short-оор 3 алхацсан. Бомбтойгоо явж байгаа. За. За энэ сайтны хард, банкны хард та дахиад нэг опн гараад. За дээр 2 оп тоглож байгаа юм биш үү? Оо. За за за. Ай ай ай. Stolzink ай ай ай. Амжигтай. Triple kill. 8-1. Одоо зүрүүлээ шүү тайм автаа хийчихвэл яат. Оо зүйтэй. Чи тийг үү би баг Вангата таам шүү. Одоо Albanian Sport дээр нэг иймэрхүү үзүүлс өгдөг штэ тий. Ихэвчлэн сагсан бөмбөг дээр энэ их харагдаад байдаг. За би бүр өмнөх одоо нэг оюутан байх үеийнхэн сагсан бөмбөгийг л ярьж байгаа шээ. Одоо сүүлийн үед бол би тэгж хүлэн бөмбөг сагсан бөмбөг үзхэний их байсан. Над тийм цаг олддгүй. Тэгээд хожигдож явж байгаа баг тайм аут захиалаад тоглолтынхаа арга барилыг одоо өөрчлөөд шинэ стратеги гаргаж ирээд арай нэг тоглолтынхаа юм маяг өөрчлөлт оноо авангуут нь трийг нь унтраах гэж эсрэг талаасан шууд зөрүүлээд тайм аут авчдаг. Одоо трийг нь унтраах гэдэг. Одоо энд бол яг л тийм зүйл гарч ирж байгаа юм гэж би харж байна. Security op дахиад гарсан. Энэ удаа агрессив тоглолтын тэр байсангүй ээ. Хүү тэр монстер дээр шорт дээр молийн уустай амар задарч энэ да. За дабл нэд оруулж ирж байгаа буустэн дээр дамеж уулных авсангүй. Агийн тоглогч нар бутсан. Сайтнасаа сейф тоглоё гэж байгаа юм байна. Буцаад явцсан байна. Зайн. Плейграунд руу. Нэг минутын хугацаа цаг бол байгаа. Бүгд ротейт хийгээд орж ичин. 10-а баг тоглохоор шийдэж байгаа юм болоо. Агийн сайтн дээр аа яа яа гэс 2 байна. АК 47.
Оп. За. Тэнгэр дээр нэг флаш задлж хаяал. Шифтэлсэн. Энд нь шифтлээд гараад ирэх үедээ шорт орн смок өрн тулж байгаа юм байна. Агийн стап бэлтцсэн. Бэгийн хүмүүс бол хөдлөгчгүй байна. Энэ смоконд нь толаас уцсан. Сая ойрхоноос смок шиж байгааг бол баг мэдэх байхаа. Флашн дээр удаа дуугаар удаа гарч цаа. Гэтэ импрешн гоё шүү. Ямар ч үсэн. Цаана нээсэн хүнийг нь унгаач чинь. Эркэнд унгаах хэрэгтэй байгаад идэг скор. Смок өө нэг туудач бол унгаацаа. Ротейт нь одоо орж ирнэ. Лангийн AWP. Дампстраас гарч ирж байгаа юм байна. 4 секунд тухайд бомб тавьсан. Цагаан авс нилэн байрсан байна да. Ковер авах гэж гүйж байгаа дунчлаа. Манайхнаас нэг молитэй. Араас нь коннектор өгсөж байгаа. Скор өгөх юм бол араасаа буудуулчих авилтай байгаад энэ 180 эргэж харах бай нуу гэсэн унчлаа. Сайн бас тэнч Мартин дунцсан байна. 8-2. Манайханд мөнгө л хангалттай байна. 10,000-тай 3 тоглогч. Скор 9,100, экскор 7,950. Эм хоёр. Сая экскюри дундгал жоохон тийм юм болчлоо. Аа нэг агрессив тоглоно орох гэсэн. Шортоор иркас импрешн хоёр хоёулаа эзэлж орж иж байгаа. Шорт Мартин тулцсан. Бигсэнгүй ээ. Бомб бэрүүгээл төхөөд энэ да. Нэг толч ганцаараа салаад явцсан. Зайн А-гийн шортоор. Лангийн AWP тойлод орцсон. Лонгийг харж байна. Монстр дайрч гарч ирж байгаа. Гадна бэлэн байлаа да. Скор гэхдээ энд дулааж байна. Нэт! Яа. 10 HP-тэй. Үлэн доор нь оронгоол алдлаа. 50 секунд. Тэр адер үйж байгаа ганцхан хүнийг зайн унгаачвал хэвчтэй. Маш хэрэгтэй байна да. Лан. Яваад байгаа. За бүр өөдөөс нь дайраад гарч ичин. Импрешн унсан. Бариад охин байна уу? Буцаа тойлот руу ороод ирж байна. Энэ тоглогч. Эвгүй байна. Экскрит. Унгаас 20 секунд. Одоо л ротейт норч. Гэс суулан сайт руугаа орсон байсан бол болохоор байла. Смок стапуудаа оруулж хагаад ирсэн. 10 секунд. Дахиад цагандаа нилэн бариулж байна. Одоо хурдхан шигч бомбо тавихгүй бол скор 10 HP-тэй хүн. 7. За бомб тавьж байгаа. Бомбон дээр нь зөрөөд гарц унгаац. Жижи. Сүүлийн тоглогчдыг нь унгаач байна. Цаган дээрэ байруулахын нэг дутагдaltaй тал энэ л байна л да. Нэг тоглогч бол зүгээр л амиа золиослоод гүйчихэж байгаа байхгүй юу? Бомбыг нь л унгаачих юм бол тэгэл цаггүй болол раунд аавна гэдэг нь бат. Сайн тэгээд тэр хогийн савнаас смокын дундур гүгээд гарч ирж байхад тэр хүнийг хамгаалах хүн байсангүй. Скорыг. Энкетигийн бууны сонголт хэвээрээ. Скорын хүлэн доор нь задарч байгаа. За энэ удаа бэгэнд тоглолт оруулах гэж байгаа юм. Скорын дэс шийтэлж ороол хүн унгаагаад байгаа да. Юул нь бол. Флашн дээр гараад ирсэн. Скор. За энэ хүнийг унгаах хэрэгтэй гэсэн. Каст унж байна. Минут 10 секунд. Багны ард. Усан дээр нэг. Ротейт нь хэвнээс нэг хүн авч ирж байгаа баг. Тийм байна. Аяа, офтай. Ситигээс нь тойрч байгаа юм байна. Цаг бол байгаа. Заавал нэг хийраад авах шаардлага байхгүй. Зайн бомбтойгоо. Токсик руу тулцсан. Хаяад гараад шалгасангүй. 49 секунд. Савцсан.
Лангийн флаш. 8 4. Раундын зүрх өртсөн. 8 0-оос 8 4 болж байна. Гадаа чин гинт ямар амир нар гарч байна. Дабл оффийн тоглолт болоод байна. Оффийг нь молидод явуулсан өөрөө эзэлж байна. Тэр чигээрээ бүр ухарсан. Сайн лонгийн AWP. Энэ удаа А-гийн сайтн дээр хоёр опен тоглолчих. Яг л татцсан байна да. Фашн дээр. Онгонгой алдчихэ. Ран буст гараад ирсэн. Хөлдсөн. Хөөй. Экскрут гоё шүү. Сая ихтэй баг тэр бүтэлцсэн байдаг хан руу гарч ирж татаад гарч ирж байгаа. Тэгээ оногчингуудаа чулууруугаа татаад унгаачиж байна. Гоё буудлаа. Дөрөв эсрэг дөрөв. A long руу хоёр дайрцсан. B дээр хоёр хүн авалт тэгээд. За тэр лонгийн хоёр хүн бол сонсож байгаа. Шортоор орж байгаа гэдгийг. Лан газ хоёр юм байна. Тосайд гоё одорчул гэсэн скор гоё шүү. Нилээн удаж байгаа лонгоос нь гарч ирж ирсэн хүн. Унгаач чи. Энийг энд байгаа гэж мэдсэнгүй импрешн. No scope аруулж ирж байгаа юм. Тийм байхгүй хаа. 3-2. 20 секунд үлдсэн. Модигоор нь зөрөөд гарчлаа. Гараад ирсэн, гараад ирсэн. Скорд ёо. Чайлдгийн ганцаараа мөнгөн хэцүү болж байгаа юм биш үү? Wings up-ийн энэ раундыг алдвал Child King M4-өө сэвлэх нь байна. Тогтын тооны хацаа 9-4 болох нь бол бат. За хөшгөө ачтгалээ зүгээр. Гадаа чи нэг амар л үүлтэй байгаа юм шиг үсэн. Гинт нар гарч ирээд нүүрэн дээр шараад эхлэх юм. Скор 16, Zain 14. Ircast impression 2 6 6 килтэй явж байна. Excurate 9 килтэй. Ару дайрчлаа. Wings up-ийн 4 гол дайрцсан байна. Бидэр ганцхан хүн үлдсэн. Child King rifle-тай хүн. Скор эндээ амжирчих юм бол коннекторын хаалганаас урсах гээд байна да. Бомба хайцсан. Скорын хамгийн ихний дүгэлт нь тэр ABC дээр байгаа Child King-тэй тулах нь байна. Бүр араар нь төрчлөө. За скор. Хатар очгийн унгаас хоёр тон байна гэсэн байсангүй. Газ P250 та гарч ирээд унгаацсан. Ямар ч үс M4 унж ийн. Мартин нэг ишпи тэ үлдсэн биз дээ. Дахиад нэг хүн РК. TB-сээс гараад ирцлээ. Сүүлийн хоёр хүний мэдээллийг хоёуланг нь өгч байгаа. Хоёр АК сейвлээд гүйтсэн. За зүүн талд нь РК-ст ОП-ыг авч байгаа хүн дээр барьцсан байгаа. Онцон гүцээгээч байлгүй яхав. Газ сейвлсэн. 14 тоглолтын оны ярьцаа. Болж байна, болж байна. Одоо сүүлийн раундыг нь аваад 11 4. Солилт тэгээд. Зайн унчиж яах юм? За, бууны сонголтууд хэрхэн яаж гарч ирэх вэ? Эко раунд хийсэн байсан. Wings up-ийн бүтэн байтай.
Гэрэл зайнтай. Шууд гол гарыг гэсэн. Өөдөөс нь лангийн оп гараад ирсэн байна. Лонг хоёр дайрсан. За лонгийн хоёр дайрлт. Зайн дээр гарлаа да. Байсангүй. Эхний хоёр хийж авчлаа. Лонг нь бүр даварч гарч ирж байгаа юм. Лангийн оп коннектор буутсан байна. Энэ хүн их зүйл хийж байна. Лан 12 килтэй. Энд тэнд очоод дараад байна. Тэр чигээрээ бэрүү яваад монстр дэр очиж шít. Лан нь бэдэр байж байгаа райфлтайгаа солигчлоо. Шорт руу тулсан хүн газ 46 HP дэл юм байна. Сайтэнд Child King ороод ирсэн. Агийн хамгаалалт. NKT-ийн сүүлийн 2 тоглогч score impression 2 10-аар тоглохоор болж байгаа юм байна. Харин 9 секунд үлдсэн. За 17 секундэн дээр long орсон. Энэ флаш нь ч орохгүй хаа. Сайтны арын хүн. Скор. Пүү, зэрэг унчиж шүү дүр хойлоо. 15. За, half time-ийн хэдэн секундын завсарлагыг ашиглаад манайхан лайка дарцгаа байгаа. Subscribe хийж амжаагүй байгаа бол subscribe хийцгэн байгаа. 1800 хүн үзэж байгаа юм байна. Like. Subscribe. За, Иркаст тэнд баахан л юм л яриад байна. За. 15. Ай. Хоёр флаш смок авсан. 5 глок. Зайн бэрүүгээ 4 авсан юм байна. Хамгаалалт. Коннектор гарч ирэхэд энэ үгсэн өксөж байгаа юм байна. 3 тоологч коннектороо дэше өксөж байна. Энэ дээр нь сая буст гарцсан байсан юм лээ. Буст гарцсан л байна. Child King бол одоо зүгээр коннекторын ротейтиг нь л барьж авах гэдэг үүрэгтэй. Скор дээр тэнд туллаа. Flash татгаад ирсэн. Скор. Яа, за энэ чинь Child King. Мартин аяя гэл ерөөсөө. Wings up-аас дараасан 3 кил ороод ирлээ. Скорт баруунд нэг хүн байгаа да. Я цаанаа зүнтөө байна. Нэг эсрэг 3 үлдэж байна. 16. $2000. Force хийсэн мэн. Дигэлтэй скауттай. Child King connector AirCat-а тулна. B дээр 2 тоологч. Score impression 2. Long алхачлаа 2 хүн. Агийн тоглолт орох гэдэг нь бомбтой тоглогч нөхцөл араас нь лонгоор алхацсан аяа. Манайхан агийн стак оруулж байна. Агийн сайт дээр 3 хүн ороод ирсэн байгаа харагдана. И нэг нь буцааг үчлээ. Скор доош өгчлээ. Экскурит сайт хараад орхиод бас Heaviness B рүү харж байгаа юм байна. B бол юу вэ? Аниргу. Сайн. Яа,
скаутн дээрээ нэлээд удаан харчлаа. Сайт ажиллаад ороод үзсэн. Эркас тэнд коннекторын хүнийг л барьсан суугаад байна. Нөгөөт нь цаашаа алхаа явчлаа. За буцаад ирж байна. Уяах гэдэг юм би Child King. Скор энэ зурныг унгасан. Боож очно гэсэн арай л аг. Дорсон. Йоо юу вэ? Нуруу нуруугаа харуулаад нийцсэн явж шээ. Йоо за солонгос гинэ болонга алдлаа та. 17. Эко раунд. Сирка, утга гарах цаарах шаарч. Би раш, би раш. Манайхан бэгийн стак оруулсан. Хүүе. 5 эсрэг 5 хүчрэг дулаан бэгийн сайт дээр. Болцоотын бор толгой гэдэг шиг юм болох нь дээ энэ чи чаа. Ирсэн шүү. Усан дээр нилээн олуулаа гараа суцсан. Гараа суух яах, ороо суух. Тэхүү дээ. Сюрприз Мартин. За, тэр чигээрээ орноо л гэж байгаа юм байна. И, нэйд. За, тэр смокын дунд нь хүн ороо суусан байж гисэн. Унчж байгаа юм байна. Смокын жарилсан. 18. Buy round. Execute op. За, одоо л энэ op их зүйл хийн дээ. Яг л тэр түрүүн Wings Up-ийн сэтгэлдээ байхад лан яаж тоглож ирсэн тэрэн шиг тоглолтуудыг үзүүлээ. Excrete бол тийм чадвартай тоглогч. Энэ багт чинь NKT-д CS:GO тоглоомын дотор стикертэй хоёр хүн байна. Ercast, Excrete. Excrete гэдэг юм бол Тайлуугийн үндсэн операар тоглож байхдаа major тэмцээнд шалгарч стикерээ гаргаж ирсэн. Заа ямар баах гэдэг вэ? Эм. Авч байгаа бай. За. Scrutiny AWP long дээр очиод татцсан байна. Газ ганцаараа бэргүй яваад бусд нь А тал руугаас. Явлаа да. Солонгосын Зайн тойлот орцсон. Снайпертайгаа хамт тоглож байгаа. За, флаштад гараад ирлээ. Даралт байна уу гэсэн байсангүй дахиж пиклэх хэрэггүй байхгүй хаа та. Өөдөөс нь лангийн оп харчаад байна штэ. Хаяад үүчлээ. За, одоо Зайн л нилээн хим хийндэ. Нэгтгэн. Хоёрдох нь байсангүй Чайлдгийн гарч ирээд трейдинг хийцэн. Буцаад коннектор бууж ин бэрүүгээ тоглохоор шийдсэн. Эрка тэгсэн чинь бэгээс татаад ааруугаа тулцсан байгаад байгаа. Коннектор буулаа. Тэр нэг хүн ардаа үлдчихлээ. Child King. Тэрийг нь за одоо доошо булсан. Араас нь л буучвал гэсэн. Impression smoke-ын дунд нороо тулцсан байгаад байдаг. Score ааруугаа явчихлаа шүү дээ. Impression ганцаараа сайдн дээр үлдсэн байгаад байна. Учлаа. Score. За энэ ABC-гээс буутал дэсэн. Тэр лонгийн хүн улаа. 15 секунд туу. За энэ моли. Гой моли доо. 4 секунд цаггүй. За цух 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 цух. Эрка амдэр. 11-8. Гой шүү скор. Өстө нэг усан дээр амдэрч амдэрч жагаад бомб тавьж яхад нь гарч ирээд кил болгож раундыг авлаа. Impression. За, дөрвөн фамаас гарч ирж байна. Инкитигийнхэн раундаа авсан ч гэсэн дөрвөн тоглогч унтсан.
хийсэнгүй байхгүй. Беру 4 монстр. За сайн нилэн агрессив тоглолт хийгээд явцсан. Коннектор бас доошо буутсан байна. Экскрут хаалга гонгойсон сонсцсон. Одоо араас нь сайхан шийтлээд 3 хүний араас гарч ирэх боломж шүү. Экскрут жаах ургашилж бол. За яг юм ашиж байгаа. Одоо экскрут гараад ирсэн. Гараад ирсэн экскрут кил болох нь зүгтээ нёгийг унгасан. За гэсэн чи монстроос орж ирсэн. Юу вэ? Зүгээр л хэвээр. Ураа ичлээ шүү. Б сайтын оролт бол бүр амар орж ирлээ. Зайн ганцаараа үлдсэн. За сая би энэ китигийн батны хамгаалалтаа гэж утсан юм да. Экскрэлт төр шортоос орж ирэнгүүтээ би баг дор хаяж 2 хүн унгаач холоо гэж найдажлаа. Бууны хувьд нилээн сул байлаа л да. Фамастай. 11-9. 2 хүн раундын зүрх. За нэг фамас бусд нь бол гар буул гарч ирэхээр харагдчихна. 2400 2800 таа. Өөдөөс нь AWP. Одоо гэхдээ өөр раунд үзүүлэх юм болов. Аруга 4 гол. Ярих гэж байгаа юм шиг харагдаж байна. Уссан. За флашн дээр гараад ирчихэ. Зайн. Хүн бол хараагүй. Цаалаа. Бэрүүгээ ганц хүн салаад явцсан газ. Нэг дөрүүгээс алчиж. Коннекторын хоёр тоглогч. Иркас скор 2 юм байна. Доороос нь хүн бол юу ч ирэхгүй. За хаяа юу шийдчихв. Флаш хийдэт байгаа юм байна. Буцаад алхачихлаа бэрүүгээ. За эндээс скор харин ингээд пүүшлээд яваад байх юм бол А-гийн сайт хоосон гэдэг мэдээллийг өгчих боломжтой. Тэгээд шууд Б-гийн ротикл болохоо гэсэн баригдаж байна. Донг дээр нэг хүнийг харчлаа. Энэ зуур Б орлоо. Лонг дээр хил харагдсан хүн нь. За импрешн дийгэлтэй хүн. Эндээс ямар толтойч 26 секунд. Коннектор буугаад явчлаа. Зөрлөө зөрлөө 11-10. Тоолтын тооны харьцаа. Wings up бас нэг ч хүн унсангүй. За дараагийн раундын дээр NKT full buy та гарна. Тэгэл цааш нь оноогоо хөдлөгмөр байна да 11-9. Impression Эркаст 2 7 килтэй 8 килтэй. Скор 20 килтэй тэргүүлж байгаа юм байна. Зайн 17. Лан 19 кил. Мингс апаас. Сабоны сонголтууд юу гарсан бэ? Дахиад фамаас гарсан байна да. 2 фамаас. Скрит яа пан яа. Шот. А дээрээ тоглолч. Бэрүү тоглолт орох гэдэг юм. Флашн дээр гарлаа. За, тэр смокер чинь зөрөөд гарч ирж шүү.
Араас нь Молли флашд ороод ирсэн. Скорын арт нь флаш цадж өгöd байгаа. Уу, заач юу болж байна? Хоон төвж байгаа хүнийг унгаач чадсангүй амд гараад ирж байна. Impression. За яг дорн байгаа хүнийг харсан шүү. Шорт дээр нэг хүн байгаад байгаа. Монстер нэг хүн орсон. Зүүн тал руу нэг хүн гарсан. Ий буудлаа алдсан. За юм. Унгаач чинь. Уу, Child King чинь бүр урах гээд шүү. 3 эсрэг нэг бомб дээр суумаар байна. Суутсан. Оноод энэ. Биеэрээ хаах хэрэгтэй. Салгацсан. 12 10. За болж шүү. Болж байна, болж байна. Ямар ч үсэн раунд авлаа. Сая ихтэй тэр лангийн AWP яг бол онж байгаа юм шиг харагдлаа штэ. За ингээл манай опончул хэцүүдээд энэ да. Сайн лонг руу нөөпт гэд хараад ирсэн. Нёгийг унгаалаа. Ямар ч үс нёгийг унгаасан нь штэ юу да. Коннектор бомбтой хоёр долгиш хараад ирсэн. Эрка смок хөрн зөрөө талхчих юм бол хараасан гэсэн ороогүй юм бэ. Буст гарах гэжсэн а байллаа. Тэр чигээр хөлийн чимээ гаргаад цаашаа гүгээ явчлаа. 10 гороот хийчих жан байна. Эркаст Б-ийг ганцаар хараад үлдсэн. За гоё шүү. Ямар гоё пикс гарч ирэв. 393. 55 секунд үлдсэн. Эрка бол бүр Т-бейс руу нараар нь тойрч байгаа юм байна. Хагийн сайтан дээр нь одоо жоохон торгоочвол арын хүн ирэндэ гүчлээ Эрка. Зүгөө зүг. Сайт руу тулаад ирсэн байгаад байна. Лонг нь өөрөө царьж ах юм. За Эркас лонг тал руу гүгэ явлаа. Шорт руу явсан болвол хоёр хүний араас гарч ирэх байсан юм да. Йоссэн кил болгосон. За. Лангийн араас буудаад алдчихлаа. Нөгөөт нь эргэж хараал зүгээр шууд дараа ичл. 11-12. Эко раунд. Карбонот. Аркас шорт руугаа пиклж гарч ирсэн. Шууд унчиж байна. Таана дахиад 3 байгаа. Бүс гарцсан. Оноод энэ аяа яг унгаанга алдлаа. За болж байна. Дахиад 4 хүн. Аяа явлаа. Усан дээр нэлээд олоо гарцсан байж байгаа. Энэ гасыг л буудмаар байна да. Сайн смокнт нь гэп байгаа болов уу? Яг л суугаал харцсан байгаа даа. Энэ баг өөрөө хараад байгаа юм шүү. Гэс. Смок барьлаа. Зааш, зайн унгаасан шүү. Зайны 2 кил ороод ирсэн. 2-2, 58 секунд. Нэг хүнийг нь мэдхгүй байгаа юм байна. Скорыг юу ч мэдхгүй байгаа юм байна шүү. Зайн бол энэ ч бүр байлдаад байгаа. Гараад ирлээ. Улаацсан байсан хүн глокэнд унжлаа. Скор 2-1 үлдсэн. Аяа дээр бол нэгэн сум ангалттай. Нөгөөтөн дээр нь л кил оруулна гэдэг. Хэцүү байна да. Скор байсан. Найс трай. 12-12. Гэтэ дайггүй нилээн хохирлтой раундыг wings up төглөө. Zain score 2 гой тоглож байна. 22 килтэй, 23 килтэй. Манай одоо AWP excavator нэг жоохон step up хийчмээр байна. Дээрэс нь Ircast impression 2 бас өөртөө хувийн тоглолтуудаа жоохон ахиулчих юм болох гээд энэ да. Wings up-ийн талаас 2 тоглогч 20 кил гарцсан явж байгаа юм байна. Child King Lan. Яг
Аа Килийн одоо яг ингээд шууд head to head харьцуулахад бол ясгаагүй л явж байгаа юм байна. За stop call орж ирсэн. Яагаад stop call орсон? Miss Bile хийцэн байсан бах та. Лан гацчих шиг болсон гинэ. Аа за за. Би ч одоо бүр нөгөө радар лугаал харсаар авгаал. Зэрка. Энэ хүнийг бол юусэн мэдсэнгүү. Нилээ урагшаа дайраад агрессив тоглолт үзүүлэх гэж чаасан. Амжлаа. Дөрүүлээ үлдсэн. Лонг 2 тойлет 2 лонгийн бүс гаргаад ирсэн тэнд нэг хүн ирж байгаа да өөдөөсн лан нь харчлаа лан экскюритиг дүвэлээ авч унгаагаад байна аа хоёр туудагаа ийм тоолт орж ирлээ штт лангийн оп бомб бэрөө явчихна за манай гуравчи харин яг л гой газар очсон байгаа юм шүү монстрын смокны ард нь бомб нь байгаад штт смок ярилсан А сайт руу орсон байж байгаа. Коннектор бомб өгслөө. 10 явлаа. Өвчлөө. Гэсэн хэрэг шортын хүн гарч ирээд унгаавал яа гэм бол зайн. Давхар би гисэн. NKT-г өвдөх юм бол сая А сайтаа алдаад бууга сейвлэх гээд бэрүүг орж иж байгаа. Тэгсэн чи яг бомб нь монстр дээр явж таарж шít. Сая тэгэл коннектор өгсөж байгаа дэр нь бариад авсан байсан бол бас их гоё. Хацны юм болох байлаа. 13-12 Wings Up-ийн давуутай болоод эхэллээ. Юу болох нь энэ вэ? Байраа 15-аар сольсон. Байраа сольсноос хойш хоёрхан раунд авсан байна NKT. Айрн Wings Up-ийн ингээд 8 раунд шинэ. Тийм байна. За, Excrut M-тэй 4 M гараад ирсэн. Impression бас M авсан. Айгүй, баян үед бол гайгүй. Эрүү дөрөв. Гүрчлээ. За одоо тийм одоо агрессив тиймэрхүүдүүд тоглолт бол бас хийгээ тэрэггүй л байгаа тань. Опон уртаа гарч пиклэв чи скор харагдлаа. Скор шууд Мартиныг унгаачаад буцаад алхсан. Бомба ардаа хийсэн байж байгаа. Шортор найлт юм пиклсэн байгаа шүү. Скор. За скор гоё шүү. 2 кил хийсэн. Шортор дахиад нэг хүн гүсэд ороод ирж байна. Тэр ситигийн хүн харанда. Гараад ирсэн байтаад байгаа иркаст байсан байна. Унгаасан 4 эсрэг 2. Лан. Тоцоочихад оптн гэж байгаа юм биш үү? Коннектор нэг хүн унчлаа. Завсартай смок. Скоп ч байгаагийн сонссон. Импрешн унгааж байна. Сүүлийн тоглогч аа яа. Бомб руугаа гүсэн. Бомба ардаа хийцэн байгаа шүү. За тэрч जैन 35 секунд
Петер хоёр хүн байгаа. Экскурт. Тот яг чинь бас унтаа шүү. Унж штэ. Яа. Импрешн. Гарч ирж унгаалаа. Сая тэр ABC-ийн хүн улаан. 13. Wings app-ийнхэн мөнгө бол бэ нөө хангалттай байна. Тэнцээ ороод ирсэн. Хөөе. Яа хөдөлгөө яач вэ? Нэг нь хөдөлгөхгүй байна да. Stop call оруулсан. Юу болоод байна? NKT-гээс юу ч бай хийхгүй байна. Score script sign 3 USB тэгэл зөксөд ах юм. За бай хийж байгаа юм байна. За оп байхгүй 5 райфл. Хоёр мод явуулж өгч байгаа. Смоктөөл гараад ирлээ. Бэр үе явсангүй ээ. 10 го тоглохоор шийдсэн. Коннектор 2 хүн орцсон байна. Дооруулж байгаа л тултах бах та. Security гэх юм бол оптой гарч ирчихэд бас төрүүлж пиксел гэж хаад өөрө тэрэнд нөртөөд байна л да. Тэгэхээр бас rifle барай тоглолчвол арай өөр маягийн тоглолт үзүүлж болох юм. Тэгээ тэр нь оп барьсан байгаад байгаа учраас Zine бас одоо нөгөө хүн дэ тэрэнд нь баригдаад ах шиг санагдаад байна. Shot руу тулцсан. NKT-ийн Peter 3 байгаа. Ircast rotator орсон. Заанд хоёр хүн туллаа. Ай. Чилах. Нэг жижиг гэн жигл пик хөдөлгөн хийгээл унгаачлаа. Смокер нь зурж байгаа. Экскурт. Бомтой тоглож гарсан. Амжилттай гэсэн баруунаас гараад ирлээ. Эрка ус унчлаа. За, score impression 2. Б дээрээ байгаа хоёр хүн буугаа сэвлэн. Wings app-ийн 14 болгоч ин раунда. Хамгийн ихний нь одоо дуэлүүд те. Энийг л авч чадахгүй байнал та. Сайт руу орж байгаа entry frag-ийнхэн өдөөс нь тултаж чадахгүй байна. Унаад байна. Gas хөөгд явцсан. Скор дээр ирэхэндээ загссан. Хүй. Йоо, нөгөөт их шатан дээр байсан тул та. За, гасын хувьд өөрийнх нь бас буруу үйлдэл гарч ирж байгаа юм. Шатан дээр зогссон байж байгаад буудахаар recoil алдагчдаг. Хитэн тийшээ саваад буудчихдаг. Буу. Сай зүгээр шатаара дэшээ тулсан зогсож байгаа л нэг үсэрч хажууд тийшээ гараал. Тэгээ буудсан болол баг скор унлаа. За, эко раунд оруулсан юм байна. 2 дигэлтэй. 2M, 1 MP9. Дахиад яг өмнөх раундын тоололт. Монстер тал руугаа нэг явсан. Коннектор нэг хүн. 10-га 3. Хүн запас. Иркаст аяа 2 туллаа. За, гоё шүү. Ямар ч дамеж авалгүй. Гоё хил оруулж ирлээ. Лонгор бомбтой 3 хүн яваад өглөө. Иркаст эндээс шортоор нөхсөд эндээ төсөөл байна да. Сайн тухайгаас орчмоор байна. За, уу, score, excurit 1-1 хил хийсэн.
Оптой хүн байгаад байгаа. Буцааг үүсэн. Каст унтсан байх коннект дээрээ. Гаст унж байгаа юм байна. Шортоос нь гарч ирсэн хүн. За. Йой, скор ямар амар буудаач ба. Сүүлийн тоглогчлан. Скоплх юм болов сонсчин. За, скоп сонссон. Экскери дунгаачин да. Сейф тоглож байгаа юм байна. 10 HP те. 16 14 бомба тавьчихсан. Шидэх юм бэ нү? Бэдгүү дээ. Яа. Банк руу яваад тарцсан. Манай хоёрт кит вэ нү? Байхгүй. 10 секундын дефиз оруулна. Гэхдээ улаан хүн штэ 10. Салгаа суцсаа. Харцсан. Яа, USB тэгээ үсэрч гачиж бодож байна. Опен авсан уу? Авсан. 14 14. Юу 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 юу. Гоё раунд шүү гэхтээ. Хоёр гар буутай. Хагас эко раунд орж ирсэн. Скор 28 кил. 30 өрхнээ энэ залуу. 14 14 ямар амар өөрхөн тоглолт харж байна. Wings апас. Оп гаргасангүй. 5 АК гараад ирж байгаа юм байна. Манайхын Excurity Optic, Excurity Optic Long руу явцсан. Тэгсэн чинь Wings Up-ийнхэн Beru 4, Monster 4 гүйчлээ. Short ойцлно. За, Molly-г орон шууд ороод ирцэн. Ircast-ийг үдэх юм бол ABC-гээс нь B-дэрээ давхар хамгаалтан дээр Short-ийг нараа тоглож байгаа. За, Radar дээр хин харагдахгүй байгаа юм. Zine, тэр юун дээр Boost гаргацсан юм байна. Дэгэнд тоглолоо. Энэ моли гоё шүү. Наад моли ч гоё шүү. За, яваад орчлоо. Цаашаа. Гоё скор, ямар гоё юм бэ? Тэр Monstering Smoke скор. Амчлаа 292. Шортоос нэг хуурж ирнэ. Zine. Ямар ч үс хөлинч юм гарахгүй. Унаад ирсэн. Унгаасан бомбтой тоглож ганцаараа. За, Excrute-тэйгээ хамт тоглолт үзүүлчих. Бомбо тавихыг л хүлээчвэл болно шүү дээ. Янзы 15 14. За одоо мөнгөгүй болоод ирж байгаа. Wings Up-ийн сая юу ч байдгаа зориулсан байхгүй юу? 2200 та 3000 та. Маш гоё нөхцөл байдал бидний төсчин. Скор трип юу 30 кил. Үзэгчтэй. Скор 30 килтэй болоод гарч ирж байна. Яахаар го овер. Овер пасс гэдэг map дээр скор сайн тоглож чадахгүй байх гээд шүүмжлэл давтагдаад байсан. Өнөөдөр бол өстой жинхэнэ 108 эргүүлж байна штэ. Топ фрагер. Эрка тэгээд байсан. Скор оверпасын демо ер нь нэлээд үзээд байгаа. Яагаад гэхээр NKT-ийнхэн оверпас руу нэлээд одоо сонголт хийсэн ийм тоглолтуудыг гаргаж ирнэ. Тэгээд скорын хувьд оверпасын демонуудыг үзэж бэлтгэл хийж байгаа гэж ярьж ирсэн. Гоё юм да. За ганцхан раунд гар буугүй шүү дээ. 5 гар буу ерөөсөө. Гэтэ бас ч болохгүй шүү үзэжтэй. Wings Up-ийн энэ Deagle Meagle бол бас аюултай. Одоо тийм нэг эвгүй агрессив тоглолт энэ төр хийхгүйгээр гой пассив тоглоод араасаа тийм хамгаалсан би биендээ туссан. Тийм тоглолт хийчихвэл болох болов уу гэж найдаад байна. Нэг гой орсон. За яг л барьцсан байна да. Үсрээ тарцсан. Аюулч хүн үсэрч хараад олий задлчихж байгаа. Шортоор 3 орж иж байна. Тэр монстрын гадаа Gas Tech 9 та очсон байгаа юм байна. Буцаал явла да. А дээр хамгаалалт 3 ороод ирсэн. Security map хаашаа татчихад байна. Шорт руу гал. За тойлото барьцсан юм байна. Бэрүү явлаа. Бомтой тоглогч бүр буцаад фаунтен дээр очсон. Түрдгүүрээ тойроод явж байна. Impression score 2 дээр тоглолт орох нэ. Бүс гарах гэдэг нь. И. За нэг хөл алдсан. Тэр Zine B рүүгээ туслаад орж иж байгаа. А байхгүй гэдэг нь ойлгомжтой болсон. За яг л
маш гоё хэрэгтэй ротейт оруулаад ирлээ. Одоо моли энэ төр задраа энэ шорт юм оо, өстэй гоё моли. Цаган дээр нь байруулж байгаа. За шүрши. Янцтай, дахиад шүрши. Скор хэдэг хилтэй болоод ирж байна бүр. Уу, янз энэ 33 кил скор. 16-14. Best of 3 цуврал 1-0. Fun Spark Ultimate Asia Season 2 тэмцээний Grand Final NKT-гийн ямар ч үсэн өөртөөгөө бийгсэн map-ын дээр хожлыг авлаа. За, тоглогч нар бас нэлээд баяртай байж байгаа харагдчихээн. Скор, скор, скор. Саяны тоглолтын дээр бол скорыг онцлохгүй байхын аргагүй байна. Өөрийнхөө дүүэл болгоныг бол маш өндөр хөвтэй авлаа. Маш өндөр импакттай тоглолоо шүү дээ. За, гиснэр Best of 3 цуврал 1-0 одоо хөдөллөө зүрүүлээд Dust 2 Wings Up-ийн сонголт руу орно шүү дээ. Dust 2 дээр өчигдөр NKT-гийнхан Renewal-ийн хэсэг тоглоод хожигдсон. Өнөөдөр хэрэг яаж тоглох вэ гэдгийг харцгаая да. Chance for more. Oh, he's got all three. Gonna fall down to get her. What is this?
Still got a chance for more. Oh, he's got all three. Gonna fall down to get her. Oh, this one. Oh.
别玩了，干点正事。凭什么？玩就是正事。别玩了，干点正事。凭什么？玩就是正事。
别玩了，干点正事。 别玩了，干点正事。凭什么？玩就是正事。 Chance for more. Oh, he's got all three. Gonna fall down to get her. Oh, what is this? Oh!
二了，干点正事。凭什么？我这就是正事。За өдөртөө хоёр дахь эпизод бидэн болсон. Last 2 Wings Up-ийн сонголт. За би сая NKT-гийн Last 2-ын өмнөх үзүүлэлтүүдийг нь хараад суужлаа. Renewal-т нийт 3 удаа тоглосноос 1 хожиж 2 хожигдсон. За тэгээд дээрэс нь бас Lin Vision Gaming-д Last 2 дээр хожигдсон байгаа харагдана. Lin Vision Gaming-тэй хийсэн тоглолт болвол CBBK байсан байна. Скорараа орж амжаагүй. Харин Renewal-тэй хийсэн 3 удаагийн даас 2 бол яг одоогийн байгаа бүрэлдэхүүнээрээ тоглосон. Нэг нь 34-30 хийсэн гэхтээ аимшигын урт тоглолт гардаг. Тэр тоглолт Dreamhack-ийн Open дараагийнхан Close Qualifier дээр Renewal-ийг 16-14 хайрцагтай гараад хожсон. Сая сүүлд Fans Park-ийн тэмцээн дээр Renewal-д өчигдөр 16-8 харьцаатайгаар бас 2 хожигдсон байгаа. Wings Up-ийн Das 2-ын үзүүлэлтийг харъя. Camel Riders-ийг энэ тэмцээний үрээнд гэх юм бол Camel Riders-ийг хожсон, Lin Vision-д хожигдсон, Renewal тожигдсон. За Pro House Wushi Villa Cup гэж тэмцэн. Тэрэн дээр Wings Up-ийн 5 сарын 6-нд тэмцсэн юм уу?
Let's Quit-ийг 16-5-аар хожоод Clean Vision Gaming-д 11-16 хожоодсон. Тэгээд Pro House Wushi Villa Cup гэдэг энэ тэмцээн дээр чи Wings Up-ийн бандуулдаг ба шүү. Тэг санагдаад байна. Албаар хожигдоод тэмцээн дээрээ тэгээд тэмцээний өндөрлө үлчижсэн. Хасагд шууд тэмцээн зохион байгуулагчийн зүгээс хасаад тухайн тэмцээн дээр яг Wings Up-ийн өөрсдийнх нь хэлсэн шалтгаан гэдэг юм бол Wings Up-ийн тоглогч DD түүний төрсэн ах нь Let's Quit-ийн QZ гэж хоёр тоглогч ашиг сонирхлын зөрчилдөөн үүссэн. Тэгээд дээрэс нь Let's Quit гэдэг багтаа тоглохгүй тулд албаар Mirage дээр хожигдож байгаа нэг клип яваад байсан. Тэр бол бас арай л дэндүүл тоглолт гарч ирлээ л дээ. Тэнгэр мэнгэр буудаж ирээ л албаар унаал. Тэгээд тэмцээнээсээ хасагдсан. Тухайн мэдээлэлээс хойш хүмүүс бол нилээн их асуугаад байсан шүү дээ. Wings Up бандуулчаад яагаад өөр тэмцээнд ороод яваад байгаа гэдэг. Тэр бол зөвхөн тэр тэмцээнээс хасаж байгаа. Өөр тэмцээнээс бол хасагдаагүй. Хэрвээ Европ тим байсан бол аль хэдийн бүх тэмцээнээс нь хасаа хийсэн байх байсан. Бэгийн тоглолт яваад орсон удаа тарцсан байсан хүнийг нь унгаачлаа да. Лан Иркаст хоёр хоорондоо дүгэлтэд байгаа. Импрешнийн зур бэрүүн ороод хүнийг нь унгаацсан. За энэ юугаар зөрөөд орчлоо да. Смокер буцаа гарчлаа. Зё. Трейдүү дараараас орсон. Импрешн дэнчээ нэг унгаад Бэгийн гад ташаага яваад орчиж байгаа мэн Иркаст. Энд дээр байж байгаа хүн. Амжилттай. Хоёрыг унгаасан. Импрешний 2 кил, Иркастын 2 кил, Зайны 1 кил тэгэр Last 2-ын гар бууны раунд ир чинь. Wings Up-ийн шууд форслчих баг. Болоо та. Дэг скаутууд гараад ир чинь. Лан Аяя гэсэн хоёр тоглогч. Энэ хоёр л дабл оптууд энэ. Тэнд нэг хүн AFK болоо зөксчлөө. Скор юм бэ. За байгаа юм байна. Шортын буст гаргасан. Газ. Хонгол дайрцсан байна. Иркастын араас гараад ирлээ дээ. Нэг шалгасан ханы араараа суцсан. За Иркэнд булангаа шалгаж гарчихгүй. Ирсэнгүй ээ. Мартин. Шууд кил хийчлээ. Скаут доногдсон биш дээ. Экскрюч 16 HP-тэй болсон. Унчлаа. За force round амар орж ирэх гээд шүү. Скорын зур голоор нь орсон. Тэр city smoke задарсан байгаад байгаа. Би тэр нэг хүн Мартин Галил болоод авцсан. Шорт гарлаа. Шортор 2 хүн. За болж шүү. Дахиад нэг тулцсан байгаа. Дигэлтэй. Трейдинг хийсэн 2-2. Рамп дээр нэг скаут. За энэ рампийн скаутыг лонгоос нь гэсэн яг л боллоо. Одоо зайн гарч ирээд тестэ. Тас игээл авлаа. Мартин ганцаараа гэлэлтэй хүн. 30 секунд. Бом сайтын дотор тавигдсан. Гүүгээд ирлээ. Хоёул зэрэг тоглохтой байна гэсэн импрешн өөрөө шууд пиклэд унгаж байгаа юм байна. 2-0 Wings Up-аас эко раунд орж ирнэ. Нэг раундын илүүтэй биш э раунд гэн нэг мапын илүүтэй overpass дээр 16-14 бас амар ойрхон тоглолт гарлаа да. Эцсийн дүндээ ямар ч үсэн хойчлаа авсан. Нэгэн дээр унчаасаа нэвтруудаад байдаг. 11 HP-тэй болсон. Гол 2. Оо, голын хүн ч унгаач чинь. Смокын нь дургуудаад. Экскрет унсан. Иркастын баруунд яг ханны хаалганы цаана зивстэй. Барьцсан биш үү? За энэ модын дээр баха. Лан 46 HP-тэй. Дохиад байшлаа эзлээ суучлаа. Голын хаалга нэвтэлт байна уу?
бомб ТБС дээр бэрүү явж байгаа юм байна. Тоглолт. Шортоос нь дайрсан. Эркаст ингээл Б дотор ганц хүн байгаад байна. Дигэлтэй Мартин 69 HP-тэй. Аимшигтай пик орж ирсэн. Бууцац скорч. Өөрөө л унагаад байна. Сүүлийн 2 тоглогч. Дигэл P 250. За тэр шорт дээр импрешн унсан, биш импрешн гэнэ, экскрит унсан. Экскрит ямар буутай байж байгаа дунаадаг. Бууг нь бол холдуулцсан л байгаа та гэж бодож байна. Өнөөдөр Fans Park-ийн тэмцээнд дуулснаа. Энэ хоёр багийн нэг нь авраг авна. За тэгээ плей-офф нь дараа 8 сард болохоор байгаа. Өөр тэмцээнүүд ч одоогийн байдлаар сурахгүй байна да. 8 сар хүртэл гадаадын Азийн түвшний тэмцээнүүд болоод одоо хойшлуулж байна. Миний мэдх юм бол өөр тэмцээн байхгүй л байна. Олон улсын Азийн. Fans Park. Go NKTX. Donation орж ирлээ. Маш их баярлалаа. Нэрээ бичгүү. Тэгвэл стримээ л үзье да гэж чинь. За энэ хугацаанд бусад контентуудаа гаргах тулцсан байгаа. Цагийн тулцсан. Take Make Freestyle гэх мэт дугаарууд хийх дээр төлөвлөгдсөн байна. Наадмын амралт болоод ирэхээр л хэвээр бүх юм цогсох юм аа. Тэр цусмаа 100 болвол ер нь. Тэгэхээр нөгөө хамтарч ажиллаж байгаа байгууллагууд бол ихэнх нь тэгэл наадмын өдрөөч нь тэгээд 10 хоног амрна. За тэгэнгүүтээ 100 болоод ирж байгаа учраас хүмүүс ихэнх нь ээлжийн амралтаа авчдаг. Цоны хугацаанд Монголд ажил явуулахад бол бас жоохон хэцүү. Тайм аут ороод ирцэн. Wings app-ийн дөрвөлөө суугаад байгаа. Бодвол нөгөө Ayayan тустай өөр газраас тоглож байгаа бах. Try out-аар орж байгаа. Excurit. HyperX-ийн Quadcast гэсэн микрофон тавьцсан. За, техникэл асуудал болсон юм болоо. Thanks for cast. Хасаагаас Монгол чатаар илгээлээ гэж баярлаа хасаа. Ер нь гадаадын улсуудад өвөл зэрэг хүүтэн өлрөөд улирлуудаа амраад зундаа их ажилт юм байна лээ гэнэ. Өөр хамгийн задлын хүн босоо явцсан шүү дээ. Цоны хугацаанд гэхдээ одоо тэгэл яг би энэ зовлонгч байх хэрэгтэй те энэ асуудал хизээ мэдэж эхэлж гин гэхээр яг нөгөө хуваарэ бизнес эрхэлдэг болсноос хойш яг одоо энийг ингээд мэдэрч эхэлж байгаа байхгүй сүүлийн хэдэн жил. Яг ингээл зуны хугацаанд бол ингээл юмнууд ерөөсөөл нэг л юм удаан цогсон байдалтай болчихдг. Нөгөө нэг ажил ярих гэжсэн хүн намралтаа аваад явцсан, тэгцсэн, ингцсэн гээл тэгэл баяр наадам янз янзын амралтууд дундуур нь орж ирэл ер нь л нэг юм юу. Тэгэл наадам өнгөрөөл нэг сургууль соёл цуглах болоод ирэхээр л хөдөлгөөнд орол эхэлчих. За ирсэн.
Улт маань одоо эхлэх байх. Кей овер гаргаад өгч билээ. NKT-гийн organization нь яг одоо NKT гэдэг нэр бол Таиланд. NKT-гийнхан boot camp нь хүртэл Таиландд байрсан гэж хоорондоо ярьцгааж байгаа гэсэн. Одоогийн энэ нэртэй NKT гэдэг би энэ талаар бас ярьжсэн. NG Sport анхны үүсгэн байгуулагдсан нэр нь NG Sport-ийн хувьд томоохон хөрөнгө оруулж ирсэн, хувь эзэмшиж ирсэн хоёр хүн байсан. Тэрнийх нэг нь гараад явцсан. Тэр гарч явсан хүний талаар бол яг NG Sport-ийн Facebook page дээр нь бас нилээн хатуу бичсэн байсан ширүүн. Өөрийнхөө зорьсон амлалтандаа хүрээгүй, санхүүжилттэй бий болгоогүй, тэгээд ерөөсөө сураггүй алга болсон, тэр чигээр алга болсон. Бараг одоо мөрцөн гэх юм уу те. Тийм байдлаар бичсэн. Тэгээд нөгөө хоёр хүнийх нь үлдсэн нэг хүн нь өөрийнх нь тоглодог нэр нь NKT гэдэг нэрээр тоглодог. Тийм учраас бага төр зуртаа NKT гэдэг нэрээр оруулсан гэж ярьж байсан. NKT-гийнхан одоо шинэ одоо organization байгуулах бодохгүй зарлана гэж яригадаад байгаа. Тэгэхээр нэр нь ямар болох вэ? Юу болох вэ? Цаашдаа бас энэ таван залуучуудыг ямар ирээдүй хүлээж ийн гэдгийг хэлүүлээ. Бодохгүй мэдэх баха. Wings up as long ажилтсан хоёр хүн тулаад очсон. Шортыг хайцсан байна. Гол нэг B дээр 2. Эркаст дэвдэх юм бол хонглоор ороод гол руугаа л тоглоод байгаа юм байна. Impression art нь хонглод үлдсэн. Лангийн оп гараад иржээ. Кроссыг нь ларцсан байна да. За, Эркант флаштад гараад ирсэн. Буудаж орж байгаа. Сплит Б-рүү нь бас тэгжээ тоглоод байна. Б талд нь 3 хүнийг нь түгчсэн гэж. Үу, заанчтайгаа яарсан биз. Эркаст ч оффиг нь унгаатсан. Гоё орлоо. Сүүлийн хоёр тоглогч нь Б-дэр байгаа. Энэ хоёр хүнийг нь импрешн уулан байрж аваад унгаачвал сайхан лээ. Өөрө дээр гараад ирсэн. Impression kill болгосон. Сүүлийн тоглогч аа яа оптой. Дөрөн ич битэг юм ба штэ. Хөлнийх нь үзүүрийг буудчихад л унчаар хүм байんだ. Ороод ирлээ. Nice. Оп сейв лээ тас. Лангийн оп гэдэг нь юу гэж байгаа юм бол? Ланг гэдэг нэр нь байхгүй юу? Ланг гэдэг нь опор тоглодог байхгүй юу? 4-0. За. Ай оп. Дөрөнт тоглогч гарбуу гаргаад ирцэн. Ганц опн шортын бүүстэн дээр андра хараад Б-гээ хоосон хайцсан смокер таглачаал хаяад явцсан байна да. Нэр нь лам биш, ен юм биш үү? Биш лан, лангод гэдэг тоглогч байна. Лонгор ирлээд орсон байж байгаа. Хаяа явц лонг руу гарч орж ирлээ. Лонгийн опыг нь Excrute fitness харцсан байна. За, яг буудаа доошо сууж яхад нь Эркастыг унгачиж яхаа. Өөрөө алхаж гарч ирээд маш гоё унгасан. Smoker нэг хүн зөрөөд орсон. Онцон, онцон гэдгийг нь хэлсэн байх шүү дээ. Одоо Smoker нэгт буудаад гисэн чи юу гарч ирээ буудаад гэдэг. Хүүе. Сайн тийч сум өргөж унж яхаа. Юу болоод байна энэ чи чи? Скор газар өлдсөн. Нийтэн дээр задарсан сайтны хүн. Ямар сонир раунд болчихо. Йоо, за скорин клач тим биелгүүдээ 3 кил хийж унгааж байна.
Сайчууд ямар янз юм болов? Смокнес гарч ирэх зүгээр дунд нь амдриад идэх шүү. Сая тэр тэгээд экскюритруу диглэр бууж гисэн чи зайн очи сумын мөргөж унж итэр. 5-0. Дабл оп гаргаад ирсэн байна. Мартин энэ удаа оптой. Цаашаа лав задарсангүй ээ. Хан дээр 2 очлоо. Бэйгийн ганц оп. Тэр нь бүр дайрчих гээд шүү. Импрешн өөдөөс нь харж байгаа. За. Пик вэ нөө? Импрешн пик вэ нөө? Шифтлэх юм бол тэгэл буудуулчих шүү. Ээ яг өнөө дэл гараа зөксчлөө бүр. Хоёр опен. Мэппийн хоёр чиг үртэл. Нэг нэг хил хийчлээ дээ. За шортор. Орж ирж байгаа. Сити нэг хуунцсан. Лонг байгаа да. За энэ гүүс дээр нэг оф байгаа лээ. Суучл. За энэ унгасан лонгоос нь хоёр хүн орж ирж байгаа. Тулцсан. Найс трай. Тавник тоолтын доо нэрцсэн. Overpass дээр нэлээ олон раундаар тасарч явж байгаа л буцаагаад бариулаад эхэлсэн. NKT-гийнхан. Эхо раунд гараад ирчээ. Макаровтай хүн гар буу. Бэргүү орхой. Буудалтаа алдсан. За, нуруугаа харуулаад флаш дээр үсрээ гараад ирсэн. Тавцгийн моли орж байгаа. Ай ай ян оруулдгүй. За, за, бэрүү орж ирсэн тоглогч нар бүгд унсан. Иркаст ганцаараа. Голын дээрээс хүн гараад ирсэн. Араас нь гарсан да. Тав хоёр. Дахиад корх юм болов гэсэн экскурчуд оп гаргачих яах юм тэнцээ 3000 тай тоглогч нар байгаад байдаг гэлээлтна аа ямар шүү экскурт голын өндөр хил хийцэн бэ дээр ганцхан голын опыг нь аваад байна. Лонг тулсан. Сайн гадна нүлээцсэн. Бомбо ТБС дээр хийцсэн юм байна шүү дээ. Уу, скор. Янзын. Бэлэн байдал байсан. Лаашн дээр оржж байгаа нөгөөдгөн бүр шүршиж яхад нь яваад орчлоо. Муухай онлаа да. А сайт бол хоосон байгаа. Child King. Ийм төрөвтэй хүн. За энэ Excurit энэ голоор орж байгаа Xbox руу хүсэх хүмүүсийг л унгаах хэрэгтэй дээ. Буталтаа алдсан. 3-3. Short амцаад эзэлж байна. Score. 1-1-ээр суусан. Impression-ийг хийл орж 2-9-ийг нь үлдээж байна. Child King. Бомбо short руугаа тавьчихсан. City-ийн хүн. Кросс игээд орчлоо. За, сэтгэл юм болов сонсож байгаа. Шинэх байх гэдэг хэрэг байхгүй. Ерка байсан байна. Маач. Бууга сайжруулчмаар байдаг. Амжсан. 6-2. Мартин Лан.
Дахиад 2 оф гаргаад ирч байна. Тайм аут орсон. 2-0 вэ нү? Хоёр нөл байгаа юм биш үү? Байвал гоё л вэ шүү. Correct. Impression op-ын авсан long руу ойрхон төрсөн хүн юм байна. Шууд long pixel-н long руу очиж байгаа хүн gas хамгийн урд гарсан байна да. За хүндээ хэвцэн. Баггүй. Long control wing zap-аас ирчихэв. Энэ раундыг авчих юм бол wing zap-ийн мөнгөгүй болох юм байна шүү дээ. Нилээм утцсан байна мөнгөн. Өөний гин нэг сервер гацж байгаа юм шиг ямар эвгүй гацсан юм бэ. Map дээр хэрэвс бүх хүмүүс нь хөдлөхгүй. Камер нь очсон байгаа хүн өртлөнд гацж байгаа юм шиг сонирн болоо зүгсэж байна. За 1 минут хугацаа. Энэ map дээр NKT-гийнхэн өөрсдөө давуугаа сонгох хэрэгтэй байгаа юм. Тэгээд терор талаас ихч тоглоё гэж хэлсэн байна. Үу амар шүү скор. Иркастик хөлдөнгүүт нь зөрүүлээ шууд угаас. За энэ яадаг 2 моли зэрэгцээ задлаа яач та хайр юм. Мөнгөө жоох өрмөр байсан юм билгүү дээ. Бомбтой тоглогч ямар хойно байх юм бэ? Одоо шортоор орж ирж байна. Мартин явсан. Impression game sense юм. Уу, өсрөө дунгаачлаа. Бомбо бүр чичирсээр байгаа тавьсан. Impression тэр B-гээс орж иж байгаа хүн Мартиныг ургах хэрэгтэй шүү. Impression унгаач чадсангүй ирэхгүй ганцаар үлдсэн. 1-3. За, айг үтсэ. Сейвсэн дээр баха. NKT-ийнхэн ч гэсэн мөнгөгүй юм ба ш. Оо, сая B-гээс гарч ирэл тэр голын үнийг унгаацсан болол. 6-3. Нэг оптой бусдууд нь мөнгөгүй. Скор опын авч явах юм. Скор опын авцсан лонг гүчлээ. Лонг дээр энтри хийх гэж үсэх юм байна. Мөг задарсны дараа орчихж байгаа. За, эвгүйцэн шүү. Моли ороод ирцэн. Чарахгүй. Дэмий яха. РК армортой. Толгойн хамгаалалттай опын авчиж байгаа юм байна. Бусдын бүгд гар бүг. Клок. Гарцсан байна шүү дээ. РКстийн оп. Ажил хийнэ. Я. Рамп дээр байгаа юм байна лан. 50 секунд. Лонг нь шихаагүй. Голоор орохоор шийдсэн. Смок байгаа юм байхгүй шүү дээ. Шийдэх юм юу ч байхгүй. За, Иркаст цонхыг нь пиклсэн л байгаа болов. Дахиад пиклэч. Ай ай ай. You can do it. Ай ай ай. Ямар тоглолт хийх мэдэхгүй л ашиг энэ буцаад шортоор гарч ирээд шортоор нь гүссэн. Ой, заастай амар унгаасан шүү сая. Буудулж агаад буцаж чараад унгаасан. За, одоо зүгээр гүүгээл орохоос өөр арга байхгүй. Хүнээ алдаал. Хоёрыг унгаач чинь. Эрка тэн чинь ситигээс орж иж байгаа үнийг унгааж байгаа. Кросс ичлээ, туллаа. За, энэ үнийг унгаавал экскрюд. Ой, за бүр
Ийм раунд авчих вий болж шүү манайхаа. Гэтэ дуусаагүй байна. Эрка гарч биклэх хэрэгтэй. Буудлаа алдсан нөгөө талаас нэг скрэд нь гачиж байгаа. Нэг опт 4 клок. Нэг опт 4 клок раунд авчлаа. Ямар гоё юм бэ? Ийм раунд авчих вий л одоо тэгээд цаанаасаа гэб нь хож гээд байгаа юм шүү. Янцтай шүү. Тэр лонг руу нэг хүн тулцсан сайн юм байна. Хөөе. Хонхлын үнийг даруулж байна. Скор энэ зур голоор шахчихсан үнийг нь унгаасан. Эрка тэр хоёр хүн ороод ирлээ. Дахиад цаана нэг. Пик. Яа. Болонгаа шалгажсэн. Б хоосон болсон. Голд нэг хүн гүгээд байна. Скор хөлийн жимигээ сонсцсон. Бэрүнийг явсан гэдэг хэлцсэн. Сүүлийн хүний сэтгэл хэсгэж скор тэр хүнийг дахиад илчлээ. Окей. А сай цэвэрхэн. Let's go A. Их. 7 инч битэй үлдчих. Найм гороо. 15 гээлтэй скор. Скор 2 map дарааллаа топ фраг. Өнөөдөр скор гоё вэ да. Дөрөв тоглолт эхлэх юм уу чатлсан чинь лаврга батамна. Аврага батамна л гэсэн шүү дээ. Өөрийнхөө хувьд бол батал тоглож байна. Гэтэ болоогүй ээ. Таст 2. Дөнгөж ихний хагасл явагдчихэ. Ээ. За, бэрүүгээ бас нэлээд цоглорсон байсан. Оп байхгүй. Wings up-аас 5 rifle гарсан юм байна. Security AWP хань яваад байна. Long-ийн гадаа очсон юм байна шүү дээ. За тогтолтой хашиг өрнө. 1 минутын хугацаа өлтсөн. Шортоор орж байгаа юм байна. Impression хөнгөлдөө араа араад үлдэх байх. За энэ сити руу хүн унж магадгүй. Тэгэх юм бол лан бэлдсэн л байгаа даа. Унаа явчлаа. Сайртын шүү. Йоо, флаш. Ямар гоё юм бэ? Child King-ийн флашнд лан нүрэ очиж байна. Авралаа да сая. Сити руу унсан үнийг. Скор өсөн байна шүү дээ. За тэр impression гоё. Голын double door дээр л хүмүүстэй байгаад байгаа батник хийлхэн шүү. Маа мэ. Одоо гараа сити гүмнийг унгачаач. Янз. Ганцхан хүн л унлаа. 9 гороо. Одоо эко раунд. Болчих шүү. Босоод ээ шүү. За над тэр энэ Steam дээр трейдүүд ирээд байгаа. Энэ Fans Park-ийн тэмцээний clean feed буюу видео дүрсээр шууд дамжуулдаг учраас трейд энтриг огт харуулах боломж байхгүй шүү. Өө, тэр Xbox-ийн хүн толгой. Харчаад хаяа явж байгаа юм. Улаа. 13 инч битэй. Хонгил дайрчлаа. Хонгил дайрчлаа. Экаст болгоомжтой байхгүй болсон. Impression тэндээс нь байлдаад байгаа. Буугийн ухаад гүчлээ. Гол нэг хүн, хонгил нэг хүн. А сайт тоосон. Бомбо T-base-с авч байгаа. Хаалга нэвт утчих. Яа тий. Эрка. Смок нэвт утчих Эрка. Яа тий. За. За ч сүүлийн тоглогч Мартин Impression-ийн АК-г авсан. 3 эсрэг 1. Юу хийж чадах юм бэ? Акага сэвлээ л да. За, орж ирж байгаа нь моли таталцсан.
раунд NKT дээр ирэх нь ойлгомжтой болж байгаа юм байна. 13. Дараагийн раунд нь дээр Wings Up Aspire орно. Excrete Optoо. Ханд явсан. Доо тангал дээр таарлаа. Гэсэн чи хайрцны ард араас үчиж. За зүрссэн. Impression BT арч тоолдог байсан юм тийм ээ. Тэрний өмнө Boot Dreamscape гэж баг тоолдог байсан. Синга баг. Dreamscape гэж бичээс. Тэнгүүтээ хятадын Boot гэдэг organization-тэй нэгдээд Boot Dreamscape болсон. Excurity гэх юм бол Reka Esports гэж багт. Индонезийн баг тоолдог байсан. Тэгээд Excurity манайхан бол хамгийн сайн мэдхээр тайлууд байснаар сайн мэддэг. Сайн бол тэгэл MVP PK Солонгосын багт байж байгаа л тэгэл юу орж ирчих та олон улсын баг нь Зайн чи BT арчид бас тоглож исэн. Зайн Excurity Impression 3 BT арчид цуг тоглож байгаад энэ 3 тэр чигээрээ NG Sport руу орж ирээд одоо дээрэс нь 2 Монгол тоглогч нэгдээд ороод ирцэн. Зайн PK хүн шалгасангүй унчлаа 5-ийн эсрэг 2 Impression score 2 үлдлээ. За гоё шүү. Ямар амар таригдчихв. Лонг дээр хоёр хүн байгаад байгаа. Бомб нь орж чадахгүй 50 секунд үлдсэн. Impression бүр яг тэнд зогсож байгаа. За хүнээ очиж авах нь дээ. Скор. Флаш дээр гараад ирлээ. Пит тулчлаа. Оюулаа зэрэг юм шүү. Арав дөрөв. Эхний ахсын сүүлийн раунд. Скор 18 килтэй серверийг тэргүүлж байна. Лог үсэн. За, гараа тэр. Тоолыг 3 2 1 эсвэл. Шорт тарьсан. Оптой хүн. Лонг руу 2, шорт руу 1. Дэдэ 2 гараад ирсэн. Иркаст ямар амар буудалт вэ? За нөгөө онлайн CS:GO-ийн Pickers Advantage юу гэж вэ? Pickers Advantage гэж өчигдөр ярьжсэн. Тэрл үзүүллээ дээ. Impression нартаа болтгох байхаа. Скор ки оруулсаар скорын 2 гээд А сайтын цэвэрлээд ороод үзсэн. Скор ч бүр урдаа ороод энтри фраг хийгээд гүчиж байгаа юм биш үү? Уй. Голд 2. Ай ай 13 HP-тэй. Унсан. 11 4. За скор гоё байна. Янз юм байна. 21 хилтэй. Өнөөдөр бол ерөөсөө л үзэлцүүл үзэлцээл гэж хамна. Хажуудан дээр блиц араас суц. За скор бас нэг хинээгээд ийдгөө. Нүүрэнд нь баясал тодорчээ. Вебкам гарах тоолонд л ерөөсөө л нингээл хөмсгөө зангитсан. Ууртай царайл гараад исэн бол одоо хинээгээд эхэлсэн байна. Я харахгүй. NKT гэдэг багийн үед бол зүв солилцоо орж ирсэн гэж бодож байгаа. CBBK харсан. Яа үзэж байгаа хүмүүс бас сонирхолтой байж магадгүй те. CBBK яагаад гараад скор оруу гэдгээр CBBK-ийн үед одоо өмнө нь бол бас Иркаст хийвд ч гэсэн нэг багт орж тоглож үзээгүй хүн байсан. Нөгөө үед нь бол тодорхой хэмжээнд цуг тавалцсан. Тэгээд айгүй их тийм эмоцтой. Тэгээ нэг ингээд одоо нөгөө бид нар тилтэнд орно гэж ярьдаг шүү дээ. Нэг ингээд тилтэнд орчхороо бүр тэрнээсээ гарч чаддаггүй. Сэтгэл зүйн хувьд бас нэг жоохон тим нэг готролд орчдаг юм уу та. Одоо арай дэндүүлж яаж магадгүй шүү те. Гэтэ ер нь бол ингээд нэг тилтэнд орчхороо л микрофон дээр ингээд амсгаагаа амар гүнзгий гүнзгий аваад санаа алдаад юм ярь чадахгүй.
жоохон ээрж барих гайлдаг. Тэнгүүдээ тэрнээс нь болоод бусад тоглогчдор нь ингээд бас тэр нөлөөлчдөг. Тэгээд исэн гэж ярьчихсан. Бусад хүмүүстэй ингээд дарамт өгөөд байдаг. Тэгэл тоглолт нь орохгүй ингээд буудаад унгаачих байсан юм дээр л унгаач чадахгүй болоод ирэхээр л өөрөө тэгэл гүнзгий гүнзгий амьсгаа аваад хэцүү болдог гэсэн гэж ярьчихсан. Каст. Голын вантап орж ирсэн. За, энэ шортын Xbox-ор гараад сүүлдээс нь хоёр хүн шортоор тулсан байж байгаа. Зайн Execute-ийн хийлүүд голд маш гоё хамгаалаа да. Газ ганцаар үлдсэн байна. Байшл тодорхой. Бомбон дээр нь дөрөв очиж суудсан. За, зэрэг гарч пиклгүй яг тэр голын хүн ганцаараа л байлдаад идэг. За, зүгээр байлдах бол цуг байлдаад, байлдахгүй бол бүгд нуугд ёо. Guys. Араас нь тойроод гүйчлээ нэг хүн. Скор юм бэ. T-base-с. За, араас нь буудаад байдаг ондгүй. Yeah! Скор! Сте чикен нуу туруу гэдэг чинь сая гарч ирлээ дээ. Араас нь бүр өчнөө буудаад ондгүй. Нөгөөдг нь эргэж харснаа тарихчтэй бас. 20 секунд. Йой, за, тийм бэл хөт. Арав 2-4. За, зүгээр зүгээр хаяа юм байх. Өчнөө олон буудалтай тийцсэн юм чи. Пүү, манай night bot тесттэй. Нүдэн дээр гамгүй авлаа да мөн хатаг. Зүгээр байгаарай л гэж. Б. Тоглолт орлоо. Нэг хэр задарсан юм бэ? Нэг хүнийг л ямар ч сунгаалсан байна. Маань шуралтай раунд ороод ирсэн. Суман дууслаа. Impression score 2-ийн хамгаалалт 3-2-оор нваагад авч байна. 13-4. За, ойрхон биш үү манайхаа. Fans Park үлдээ ээж Season 2 тэмцээний аваргаар MKT баг тодорхойд ердөө 3 раунд үлдсэн байна. Босоо цогсгоо яах вэ? Хэдүүлээ. $13,400. Нэгдүгээр хэрэнд орох юм бол $7,500. Хамгийн гол нь тэгээд оноо авах. Тэр оноог л ахиулаад ингээд дээшээ яваад авах юм бол тэр 12 сард болох гэж байгаа хятад улсад болох лангийн тэмцээнд Аз ТВ-г төлөөлж оролцсон. Аз ТВ-с ганцхан слоттой. Тэр нь л үзмээр энэ да. Одоо энэ кейтинг төрүүлчих юм болов шууд оноогоор тэргүүлээд гараад ирэх юм. Маш гоё таймингийн тааруулаад скорхийг хийлэг хийсэн. Шорт. 3 тоглогч орлоо. Execute. Recast 2. А дээрээ хамгаалж байгаа юм байна. Бүүн бас нэг сайнгүй байна да. Famas-тай MP9-тай 2 юм байна шүү дээ. За, энэ нэг гоё орж шүү. Яг орж явахт нь. Дөрөв яваад орчлоо. Өөртөө флаш өгчихсөн. За, флаш задрахаас өмнө пикэлж байгаа. Longest flash бэ нү? Zain. Арай оройтлоо. За, ирсэн. Яг улаан үрэн дээр нь задарлаа да. Impression. Юу вэ? Execute гэчтэй. Юу яриад байгаа юм? За, энэ гэл араас нь ороод ирсэн. 14-4. Янзын хамгаалалт. Питэнд байсан хүн. Сайт руугаа Execute-ийн толгоон дээр нь флаш задлж өгч байгаа. Тэр флаш бол янзын гоё орж ирлээ сая. Эко раунд гэсэн чинь форс хийчихэж байгаа юм байна. Wings up-ийнхан. Дигэлтэй 2 галис 1 ака гараад ирж байна. Уй. Лонгслэд аваад ирсэн. Execute буудалтаа алдсан. Дахиж пиклэх юм уу яах юм? За, 2 тоо ямар ч томгасан импрешн хийл, эркастинг хийл. 3 эсрэг 2. Эркаст унсан. За, бомб бэрүү явж шүү. Хөөе, сюрприз. Айл айл нь бие бинийгээ сонсчихлаа. Кил орсон. Бомб has been planted. Сюрприз. Ай ай ай, гэхдээ дийгэлтэй хүн юм байна. За, инстэ. Нэг дараа дунгаацсан бол тэгэл эгүүтэх байлаа. Байшл тодорхой скорыг хүлээж байгаа. Impression. Кит тул байгаа юм байна. За, тэгэл нэг нэгэ трейдлэл орч байлгүй дээ.
хоёулаа цонхороо нэг гэж байгаа юм байна. Тоолоод орсон. Хий! Яй! Арай удчлаа. Эхний нэг хүнээ унгаачингуудаа сая хаалга руу харж байгаа. Яг тэр акшн дээр нь шууд араас нь залгуулаад орсон байсан болвол болох байлаа. Скор. Шорт дээр нь ороод ирсэн шүү. Үй, дайрчлаа. Xbox дээр. Энэ зор security no scope long дээр орж ирсэн байна. Шортын толт орчлоо. Бомбтой тоглогч. Шортоор ирнэ. За энэ чи Xbox-ийн ард хашигдсан юм биш үү? Эркаст мэдчих байгаа болов уу мэдлгүй л яхав те. Уу! Мартин дээр. One tap. Дахиулъя. 15-5 match point NKT авраг авахд ерөөсө ганцхан раунд үлдлээ үзэгчтэй. Хятад улсын Wings Up эсрэг NKT-гийнхэн энэ баг одоо авраг авч өөрсдийнхөө нэрийг нь Азийн CS:GO-ийн scene дээрэ зарлж гарч ирж байгаа тэмцээн гэж хэлж болно. Ерөөсөө ийм одоо яг тэргуун байр эзэлсэн перформансыг бол үзүүлж чадахгүй байгаад байсан. Арамаар байхгүй. Арамаар дэч юм бол бүр үнцэн тэмцээнд орч чадаагүй шүү дээ. Өрчлсөн квалифайер дээр нь хасагдсан. Смокын донд ороод зэрка. Хүлийн жимиг зогсоо. За, хоёр хүний гүн гарах боломжтой. Унсан, Иркаст 21 гилтэй болж байгаа юм биш үү? Гол орж ирээ, дигэл дунчиж байна. Скор. Скорын хоёр гэл. Скорын 3 тун байна уу? Байсангүй. Гэс ганцаараа үлдсэн 3 эсэг 1 унсан 16-5 ирэх юм дээр үзвэл 2-0-ийн харьцаатайгаар NKT анхны аваргаа авлаа. Азийн авраг. За Азийн авраг нь биш шүү, арай хэтрүүлчлээ. Fans Park Ulti Asia Season 2 2 дугаар удирлын тэмцээн дээр NKT Wings Up-ийг 2-0-ийн харьцаатайгаар буулгаж авснаар аврагын цолыг авч 7500 доллар дээрээс нэмгэн 20 оноог өөрсдөө гэрмайлж байна. За баяр үргээ. Өөрсдийнхөө бүрэлдэхүүнд өөрчлөлтийг хийж орж ирсэн NKT Booking оронд скор орж ирээд энхүү нэгэн том тэмцээн дээр ялтай байгууллаа. За мэдээж дараа дараагийн тэмцээнүүд хүлээж байгаа. Хамгийн гол нь одоо энэ Азийн төвшин дээр өрсөлдөх томоохон тэмцээн дээр Тайлу Вичи гэдэг тэр хоёр том акулууд орж ирж ижил Азийн шилдэг номер 1 хэн байх вэ гэдгийг тодруулах тоглолтууд гарч ирэх нь бол ойлгомжтой. Энэ удаагийн тэмцээнд бол Вичи Тайлу айлал нь байсангүй. Гэтэ бусад томоохон багууд бол бүгд оролцсон ийм тэмцээн байлаа. За ингэсээр Fans Park үлдэх тэмцээн өнөөдөр ийхүү өндөрлж байна. 1-р байранд NKT орч, 2-р байранд Wings Up, 3-4-р байран дээр Camel Rider болон Team Renewal гэсэн багууд тус тус орж ирлээ. Та бүхэндээ тэмцээнийг албан ёсны эрхтэйгээр Итагийн зүгээс 7 сарын 3-наас хойш шууд дамжуулан үргэлжлэж наадмын баяр наадмын өдрүүдэд бас уйдхааргүй шууд дамжуултыг үзүүлсэн байх гэж найдаж байна. Лайк дацгаараа subscribe хийцгээгээрээ өнөөдөр баяр наадмын хамгийн сүүлийн амралтын өдөр болж байна. Маргааш хасан бүтцээ нэг өдөрөөс эхлээд ажиллана. За тэгээд Fans Park-ийн дараагийн тэмцээн бол 8 сард болохоор байгаа. Playoff. Эхлэн за playoff-ийн шатанд бол Монгол улсын багууд маань бүгдээрээ оролцох боломжтой байхаа л гэж бодож байна. D13, Checkmate, Team Renewal, NKT гэсэн багууд бол бүгд эхний 8 дээр жагсцсан байна. NKT нийтдээ 25 оноотойгоор Fans Park Ulti Asia гэсэн лидер бордыг тэргүүлээд эхэллээ.
За та бүхэндээ тэмцээний аль байсан эхтэйгээр шууд амжуулсан мэт та Caster K ажиллаа. Дараагийн шууд амжуултаар уулзцгаая. Тэгээд энэ хүртэл тэмцээний шинтэн үзэж Монгол багуудаа дэмжсэн, Монгол тамирчдаа дэмжсэн та бүхэндээ маш их баярлалаа. Thank you.